За оюун орол гишүүн карта ич. Гишүүдийн өглөөний амгалан айлтгая. 10 цаг 3 минут болж байна. Гишүүдийн 51.3% хүрсэн байна. 2018 оны хаврын ээлж чуулганы 5 дугаар сарын 17-ны өдрийн нэгдсэн уралдааны ажиллагаа эхэлснийг мэдгийе. За чуулганы уралдаанаар хэлцэх асуудлыг та бүхэн танилцуулъя. Нэгдүгээр элчин сайд эргүүлэн дотор томилох тухай. Хоёрдугаар Монгол Улсын эдийн засгийн нийгмийн 2019 онд хөгжүүлэх үндсэн чиглэл болох тухай улсын хурлын тогтоолын төсөл. Гуравдугаар улсын нэгдсэн төсвийн 2019 оны төсвийн хүрээний мэдээлэл, 2020-оос 2021 оны төсвийн төсөөлийн тухай хуулийн төсөл. Гуравдугаар жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төсөл. Тавдугаар улсын бүртгэлийн ерөнхий хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төсөл. За иргэний улсын бүртгэлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төсөл. Хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл, хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төсөл. Эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төсөл гэсэн 8 асуудал өнөөдрийн чуулганы уралдаанд хэлцэхээр та бүхэн танилцуулж байна. Хэлцэх асуудал дээр санал байна уу гүшүүдэд? За болд гишүүн байна. За болд гишүүнээр баслаа. Болд гишүүн хэлцэх асуудалтай холбогдуулж өгөх гэж. Хэлцэх асуудалтай холбогдуулаад хэлцэх асуудлын эхэнд элчин сайд нарыг томилох асуудал байгаа л да. Тэгээ байнгын орон дээр бол бид ярьсан. Тэгээ элчин сайд томилох дээр бол би бол нэг санал гаргаад байгаа шүү дээ. Энэ бол хариуцлагатай томилгоо л да. Тэгээд бахта зарим гишүүд бол нууцаар ярьж гэх шиг ингээд одоо гадаад улсууд бидний сонсож байгаа ч гэх шиг. Эцэст гадаад улсууд сонсох баг. Тэр элчин сайд томилж байгаа тэр улсад байгаа Монгол улсын иргэд чинь бас сонсдог байхгүй. Хэн ирж гин, юу хийх юм. Тэр улстай цаашдаа харилцаа хаашаа явах юм. Энэ гишүүд энэ дээр бол нэлээд сайн ярилцах ёстой л доо. Ялангуяа 3 дахь хөршийн орнууд дээр. Тэгээд дандаа ингэж түрүүн 10-аараа орж ирсэн, одоо ингээд 5-6-аар бөөнөрөө орж ирдэг. Энэ ч өөрөө болохгүй байгаамаа. Та бүхэн бодоод үзэлтэй. Өнөөдөр бол элчин сайдг байгаа. Япон, Канада эдгээр бол эхний ээлжинд ярих шаардлага байгаа баг. Энд бол үнэхээр их хурл дээр бол хариуцлагатай ярихад ийм асуудал. Нөгөө талаас нь яс төр ёсны юм ярих гэдэг юм л да. Элчин сайд томилн нэгүүлэн татна гэдэг чинь Монгол улсын хууль тогтоомжийн дагуу хийгдэнэ. Олон улсын гэрээ хэлцээрийн дагуу хийгдэнэ. Энэ чинь дэлхийд дахинд тусдаа хууль үйлчлдэг ийм асуудал шүү дээ. Тэгэхээр тэр бүх асуудлаараа өнөөдөр чинь тухайн улсынхаа хаан байна уу, ерөнхийлөгч нь байна уу, итгэмж жуугчгээ барьдаг. Эргээд тодорхой процедураар тэр дарааллаараа ажлаа дуусгачнаа мэдэгдэж тодорхой процедурууд явуулдаг л да. Тэр бүх процедурууд нь явсан юм уу? Төр ёсны хадлаас энэ дээр бол тодорхой болгож өгөх байх гэж найдаж байна. Хоёр би бас хүн ёсны юм ярих гэдэг. Байнгын орооны хурал дээр бол элчин сайд нарын дараагийн элчин сайд нарыг тодруулсан. Тэгэд эгүүлэн татгаар хоёр элчин сайдын асуудал бас шийдэгдэж байна л дээ. Тэгээд одоо ардын намын 65 гишүүнийг би асуумаар байгаа юм л да. Танай намын бүлэг энэ асуудал дээр нэг тодорхой хугацаа авахгүй мó? Танай намын дарга байсан, 2 удаа ерөнхий сайд байсан. Танай намыг 5 удаа ерөнхийлөгч их хурлын сонгуульд ялуулж ирсэн. Энэ хүн чинь өнөөдөр буруу тогтоогдоод шүүгийн шийдвэр нь галтсан юм уу? Зайл жилийн өмнө өргөдлөө өгсөн гэж ойлгож байна. Энэ хугацаанд шийдэхгүй байж өнөөдөр яг шалгадаад хоригдохлоор нь араас нь одоо нэг яаран энд өнөөдөр 1-2-7 хоног хүлээж чадахгүй шийдэх гээд ингээд яараад давчтаад дэвсээд байгааг би бас ойлгохгүй байгаа байхгүй. Та нар жоохон хүн ёс талаас нь бодооч яриач. Гэхдээ тэр асуудал нь тодорхой болно үстэй ойр үед. Тэр нь хүлээж болдгоо юм уу? Заавал яг тэнд байхад нь бүр энд нэг Монголын парламент одоо хурдхан шиг л одоо солиод авъя, өөрчлөлт авъя. Өчнөө жил сараар хүлээчээд өнөөдөр ингэж яараад дэвсгээд байгаа чинь ойлгохгүй байгаа байхгүй. Тэгэхээр бол биний санд бол өнөөдөр одоо яг элчин сайд байхгүй байгаа, хүлээгдэж байгаа. Тийм усудаа өнөөдөр ярьчих. Тэгээ бусдын бол 7 хоногоор элчин сайдын 1-2 он яриад иж болно шүү дээ. Юундаа яриад байгаа юм бэ? Чи байнгын ажиллагаатай парламент шүү дээ. Тэгээ бөөнөрөө орж ирээд нэг тийм
одоо хэд мэдээлэлээр байнга хийж ингээд 8 тохиролцоо шиг байдлаар эцсийн сайд томилдог одоо энэ болиоттай гэж яриад шүү дээ. Тэгээ энэ асуудал дээр бол би өөр бодолтой байгаа шүү дээ. Ардын намын болог өөрснөө дүгнэлтээ хэлээрээ энэ дээр одоо шийдвэр гаргаарай гэж хүсэж байна. За болд гишүүн хэлцэх асуудалтай холбогдуулж үг хэллээ. За элчин сайдыг хэлцэх асуудлаар бол сайд тус бүр дээр санал хураана. Байнгын хорон дээр бол гишүүд бас нэлээд тодорхой ярьсан. Өнөөдөр бас энд хэлцүүлэх үед бол ярих боломж олцоо бол байгаа. За баяр даргын тухайд бол өөрөө засгийн газарт өргөдөл өгсөн байгаа гэдгийг та бүхэн бас мэдж байгаа бах. Ингээд байнгын хороо бол хэлцээ гэсэн саналаа их хурл оруулж ирсэн байгаа. За 4 хүн гэдэг бол бас нэг олон бишээ. 4 хүн гэдэг бол өнөөдөр одоо чөлөөлөгдсөн буюу сайдгүй байгаа юм 4 орныг л одоо засгийн газар ерөнхийлөгч ярилцж байгаад яаралтай гэж одоо ингэж оруулж ирж байгаа юм байна. За ингээд хэлцэх асуудалтай орон хэлцэх асуудалд орохын өмнө би мэдчилгээ дэвшүүлчихье. 5 дугаар сарын 16-ны өдөр улсын хурлын гишүүн Загадхүүгийн Наран Туяа төрсөн юм байна. За Наран Туяа гишүүнд улсын хурлын нийт гишүүдийн өмнөөс төрсөн өдрийн баярын мэнд хүргэж эрүүл энх сайн сайхан ажлын амжилтыг хүсэн өрөөё. За элчин сайд эргүүлэн татах томилох тухай асуудлыг хэлцгээе. Монгол Улсын ерөнхийлөгчийн гадаад удирдлагын зөвлөх тэгш жаргал энэ асуудлаар танилцуулга хийнэ. Тэгш жаргал зөвлөхийг эндэрт урьж байна. Эрхэм хүндэт улсын их хурлын дарга, эрхэм гишүүдээ Монгол Улсын үндсэн хуулийн ерөнхийлөгчийн үндсэн бүрэн эрхийн тухай 33 дугаар хуулийн тухай 33 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн 5-д Монгол улсаас гадаад улсад суух бүрэн эрх төлөөлөгчийн газрын тэргүүнийг улсын их хурлаар зөвшөөрсөн томилох буюу игүүлэн татах. Ерөнхийлөгчийн тухай хуулийн гадаад харилцааны талаарх ерөнхийлөгчийн бүрэн эрхийн тухай 14 дугаар зүйлийн 3-т Монгол улсаас гадаад улсад суух бүрэн эрх төлөөлөгчийн газрын тэргүүнийг хууль тогтоомжид заасны дагуу улсын их хурлаар зөвшөөрсөн томилох буюу игүүлэн татна. Дипломат албаны тухай хуулийн 16 дугаар зүйлийн 1-д Монгол улсаас гадаад улсад суух онц бөгөөд бүрэн эрх элчин сайдыг Монгол улсын ерөнхийлөгч үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн 5-д заасны дагуу томилж игүүлэн татна гэсэн заалтыг тус тус үндэслэн Монгол улсаас Их Британи, Умард Ирландын нэгдсэн вант улсууд суугаа онц бөгөөд бүрэн эрх элчин сайд Санжаагийн баяр, Шведийн вант улсад суугаа онц бөгөөд бүрэн эрх элчин сайд Мэнд сайхны инх сайхан нарыг игүүлэн татаж, Шведийн вант улсад онц бөгөөд бүрэн эрх элчин сайдаар очрын инх цэцгийг, Япон улсад суух онц бөгөөд бүрэн эрх элчин сайдаар Дам Даржаагийн бат жаргалыг, Канада улсад суух онц бөгөөд бүрэн эрх элчин сайдаар Ядмаагийн ариун болдыг, Их Британи, Умард Ирландын нэгдсэн улсууд суух онц бөгөөд бүрэн эрх элчин сайдаар Нархүүгийн тулга нарыг тус тус томилох асуудлыг зөвшөлтсөөр хүргүүлээд байна. Монгол Улсын засгийн газраас санал болгосон дээрх нэр дэвшигчид нь мэрэгжлийн өндөр ур чадвартай, удирдах ажлын дадлаг туршлагатай, гадаад хэлний өндөр мэдлэгтэй тул улс орноо хэлийн чандад төлөөлөн ажиллах өндөр хариуцлагатай, нэр хүндтэй албыг хаших боломжтой хэмээн Монгол Улсын ерөнхийлөгч үзэж, улсын их хурлтай зөвшөлтөөр танилцуулж байна. Асуудлыг хилцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. Тэгш жаргал зөвлөхөд баярлалаа. Гадаад удирдлага аюулгүй байдлын байнгын хороо санал дүгнэлт гаргасан. Санал дүгнэлтийг улсын их хурлын гишүүн Б-ийн хамгаалан танилцуулна. Б-ийн хамгаалан гишүүнийг эндэрт урьж байна. Улсын хурлын дарга, эрхэм гишүүдээ Монгол Улсын ерөнхийлөгчөөс 2018 оны 5 дугаар сарын 10-ны өдөр зөвшөлтсөөр өргөн мэдүүлсэн Монгол улсаас Шведийн вант улсад суугаа онц бөгөөд бүрэн эрх элчин сайд Мэнд сайхан, инх сайхан, Их Британи, Умард Ирландын нэгдсэн вант улсад суугаа онц бөгөөд бүрэн эрх элчин сайд Санжаагийн баяр нарыг игүүлэн татах, Шведийн вант улсад суух онц бөгөөд бүрэн эрх элчин сайдаар очрын инх цэцэг, Япон улсад суух онц бөгөөд бүрэн эрх элчин сайдаар Дам Даржаагийн бат жаргал, Канада улсад суугаа онц бөгөөд бүрэн эрх элчин сайдаар Ядмаагийн ариун болд, Их Британи, Умард Ирландын нэгдсэн вант улсад суух онц бөгөөд бүрэн эрх элчин сайдаар Нархүүгийн тулга нарыг тус тус томилох саналыг
аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2018 оны 5 дугаар сарын 15-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар их хурлын гишүүд элчин сайдад нэр дэвшигчид болон ажлын хэсгээс асуулт асууж хариулт авсан ба улсын их хурлын гишүүн Инколд, Болд, Батэрдэн, Оюун хорол, Санжмэтов, Баасанхүү, Оюундар, Инкамгалан, Нямбатар нар нэр дэвшигчдийг дэмжиж байгаагаа илэрхийлвэ. Уг асуудлыг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн Инколд цаашид Монгол улсын төрийн өндөрлөгүүд гадаад харилцаа, гадаад бодлого дээр нэгдмэл байр суурьтай байх. Элчин сайд нарыг томилготой холбогдуулан Монгол улсын гадаад харилцааны асуудлууд яригддаг тул хуралдааныг хаалттай гормоор хийж байх. Улсын их хурлын гишүүн Оюун хорол элчин сайдыг нэр дэвшүүлэхдээ мэргэжлийн туршлага, мерит зарчмыг баримталж байгааг дэмжиж байгаагаа илэрхийлээд цаашид ч гэсэн дипломат албанд зөвхөн мэргэжлийн дипломат ажилтнуудыг томилж байх. Австралийн холбооны улс болон Тайландын улсад суух элчин сайд нарын асуудлыг шуурхай шийдэж улсын их хурлд өргөн мэдүүлэх. Улсын их хурлын гишүүн Батэрдэн элчин сайдад нэр дэвшигчдэд элчин сайдын яамны үйл ажиллагаанд анхаарч гадаад улсад амьдарч байгаа Монгол иргэдийнхээ эрх ашигыг хамгаалах, туслалцаад дэмжлэг үзүүлэх талаар төлхөө ажиллах. Улсын их хурлын гишүүн Санжмэтов нэр дэвшигчдэд томилогдсон улстай идэвхтэй ажиллах, цаашдаа засгийн газар элчин сайдыг томилох асуудлыг Монгол улсын ерөнхийлөгчтэй сайн зөвлөлдөж нэгдсэн шийдвэр төрсний дараа улсын их хурлд өргөн мэдүүлж байх. Улсын их хурлын гишүүн Баасанхүү урд нь улсын их хурлаар дэмжигдсэн хоёр элчин сайдын асуудлыг нин даруй шийдвэрлэх шаардлагатай. Улсын их хурлын гишүүн Болд улсын их хурлын гишүүд мэдээлэл авах, судлах хугацаа шаардлагатай байгаа тул элчин сайдыг томилох асуудлыг хэлцэхдээ нэг дор олон нэр дэвшигчдийг хэлэлцэх нь буруу. Улсын их хурлын гишүүн Оюун дээр эмэгтэй элчин сайд томилогдож байгааг сайшааж төрийн институт намын хариалаас үл хамааран Монгол улсын гадаад бодлогын нэгдмэл байр суурьтай байх. Шведийн онц улсад томилогдох элчин сайд тухайн бүс нутгийн ухаалаг уурхайн бодлого, баялагын сангийн зохион байгуулалт, төсвийн зөв зарцуулалт, боловсрол, эрүүл мэнд, нийгмийн халамжийн чиглэлийн туршлагаас суралцах. Тус бүс нутагт байрладаг олон улсын байгууллагуудтай эмэгтэй улс төрчдийг дэмжих талаар онцгой анхаарал хандуулж ажиллах. Улсын их хурлын гишүүн Нямбатар иргэдийнхээ эрх ашигыг хамгаалж ажиллах, төрийн үйлчлэгийг ойртуулах, гадаад хөрөнгө оруулалт, эдийн засгийн үргэлжийг нэмэгдүүлэх чиглэлээр идэвхтэй ажиллах талаар саналуудыг тус гаргалаа. Улсын их хурлын гишүүн Инкамгалан хэлийн чамдад сууж байгаа дипломат төлөөлөгчийн газрын тэргүүн Монгол улсын нэр хүндийг олон улсад өндөрт өргөх, хууль ёсыг сахиж, иргэдийнхээ эрх ашигыг хамгаалж, туслалтай дэмжиг үзүүлж байх, тухайн улстай эдийн засгийн харилцааг өргөжүүлэх, дэвшилтэд техник технологиг Монгол улстай нэвтрүүлэх, хөрөнгө оруулалтыг татаж оруулах, гадаад худалдаа, эдийн засаг, соёлын харилцааг өргөжүүлэхэд онцгой анхаарч ажиллахыг нэр дэвшигчдэд анхаарууллаа. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсаас Шведийн бант улсад суугаа онц угаад бүрэн эрт элчин сайд Мэнд сайхан Инх сайхан, Их Британи Умард Ирландын нэгдсэн бант улсад суугаа онц угаад бүрэн эрт элчин сайд Санжаагийн баяр нарыг эвүүлэн татахыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр дэмжвэ. Монгол улсаас Шведийн бант улсад суух онц угаад бүрэн эрт элчин сайдаар очрын Инх цэцэг, Япон улсад суух онц угаад бүрэн эрт элчин сайдаар Дамбдаржаагийн Бат жаргал, Канада улсад суух онц угаад бүрэн эрт элчин сайдаар Ядмаагийн Ариун болд, Их Британи Умард Ирландын нэгдсэн бант улсад суух онц бөгөөд бүрэн эрт элчин сайдаар Нархуугийн тулга нарыг томилохыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын ерөнхийлөгчийн элчин сайдыг эвүүлэн татах, томилох тухай саналыг зөвшөлдсөн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Инкамгалан гишүүнд баярлалаа. За би ажлын хэсэг танилцуулъя. Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газраас ерөнхийлөгчийн гадаад бодлогын зөвлөх тэгш жаргал. За гадаад харилцааны дэд сайд Бат цэцэг. Гадаад харилцааны яамны төрийн захиргаа удирдлагын газрын захирал Анх баяр. За нэр дэвшигч Инх цэцэг, Бат жаргал, Ариун болд, тулга нар чуулганы нэгдсэн хуралдааны танхимд хүрэлцэж ирсэн байна. За ерөнхийлөгчийн санал болон байнгын хорооны дүгнэлтээс асуулттай гишүүд байна уу? За эхлээд нэрээ авч.
За тэрвчтэй гүшүүнээр тасаллаа. Баасгүй гүшүү 3-ын санал хэлье. Микрофон за баярлалаа. Би нэг ийм гормын санал тавьчих юм ба. Өнгөрсөн байнгын орооны хурал дээр Санжмэтүү гишүүн бас энэ Эрдэнэтийн 49-тэй холбоотой Эрдэнэ төлөвлөртэй холбоотой асуудлыг шалгаж байгаа тодорхой зүйл бас ярих хэлэх тухай бас хийж байгааг хараад би нэрээ нь бас элчингүүдийг байгаа дээр бас нарийн ширээ юм арбитр шүүх мөх хинэтэр юмыг бас яг тэр өмнө тулга элчин сайдын тухай үед их Британд элчин сайд байсан. Тэгэхээр энэ асуудлыг бас ер нь ингээд яриул ямар уу гэж зүгээр бас би бодож байгаа. Нэгдүгээр хоёрдугаар гэх юм бол ерөн зүгээр одоо энд ингээд томилогдож байгаа хүмүүс ингээд тухайн асуудлуудаар ингээд бид нэр ярих багталтай ерөнхийлөгч ингээд томилсон байна, болсон байна. Нөгөө хоёр одоо ялангуяа Канада, Японы асуудлыг одоо зөв байна, буруу байна, чадвартай хүн тавьдаг, чадваргүй хүн тавьдаг ч гэх юм. Тэгэхээр энэ болгоны чинь гадныхаа хараад юу гэж бодох вэ гэдэг бас нэг юм бодлонод төрөөд идэг юм аа. Тэр утгаар зүгээр энэ асуудлыг юу хаалттай хэлцүүл ямар вэ гэсэн тийм гормын санал байна л да. Дэмжигдүүл хаалттай хэлцээд, дэмжигдгүүл явах нээлттэй хэлцээ гэсэн. Ийм санал байгаа шүү. Тэр утгаараа гормын саналыг санал хурааж өгнө үү гэсэн хүсэлтэй байна. Баярлалаа. За Баасан хүү гүшүүн бас байнгын орон дээр яригдчихсэн юм байна. Хаалттай хэлцээ гэж тийм үү. Баасан хүү гүшүүн бас яригдах асуудлуудтай холбогдоод хаалттай хэлцээ гэсэн гормын санал гаргаж байгаа юм байна. Гормын саналаар санал хураачих уу? За үгүй яг тусдалтай тэр бол байнгын орон мөнх хөргөлөгчийн гормын санал юм уу? За мөнх хөргөлөгчийн гормын санал. Гормын санал хэлэх гэсэн юм аа. Элчин сайдны асуудлыг уучлаарай. Элчин сайдны асуудлыг хаалттай хэлцэж болохгүй бах уу? Энэ нэгдүгээрт бид нар ямар хүнийг хаашаа ямар ажиллаар ямар үүрэг даалгавар өгч явуулж байгааг Монголын ард түмэн тэр улсад сууж байгаа ажиллаж амьдарч байгаа монголчууд мэдэж сонсохоос гадна нөгөө улс ч бас мэдчих хэрэгтэй шүү дээ. Хэнийг хаашаа ямар зорилтоор юунд явуулах гэдэг энэ нууцлаад байх юм бол байхгүй гэж бодож байгаа. Гарцаагүй одоо асуух нууцлын журмаар ил тод асууж болдгүй юм байх юм бол тэр тусдаа асууж юм байгаа үз. Их хурлын танхимд бол их хурлын гишүүн юу асуух вэ? Улс орныхоо гадаад дуудлагын үзэл баримталд нийцүүлж ямар үүрэг даалгавар өгөх вэ? Тэр бол гишүүдийн өөрийнх нь ухамсарын асуудал учраас энэ асуудлаар гормын санал хураалгахгүй байхыг хүсэж байна. За нэгэнт гормын санал гарсан учраас хураалгахгүй байхыг хүсэж байна гэж хураахгүй байна гэж байхгүй. Хураагаад тэгээд олонхороо шийдээд явнаа. За гормын саналаар Баасан гүшүүний гормын саналаар санал хураач. Хаалттай явуулъя гэсэн гормын саналыг дэмжиж гэсэн томьёолоор санал хураалаа. За 5.6% санал болсон. Хаалттай явуулах гормын санал дэмжигдсэнгүй. За ингээд хэлцэх асуудлаа үргэлжлүүлээ. Одоо гишүүд асуулт тавих гишүүдийн нэрсийг үгүй болд гишүүн байсан байгаа хамгийн л. За болд гишүүн асуулт асуу. За баярлалаа. Тэр нь бол цаашдаа их хурл дээр ингээд элчин сайдны орж ирэхлээр хаалттай хэлцээ тэргээд нэг тийм хувилдаан шиг ийм санал гаргадаг одоо Баасан гүшүүн шаардлах бах уу? Хаж олон удаа юм санал гаргаж идэг. Энэ удаа бол ойлгомжтой болгочих шиг боллоо. Ер нь бол одоо мөнх хөргөл сайд яг үнэн хэллээ. Үнэхээр тэнд суугаа Монгол улсын иргэдчин өнөөдөр ямар хүн элчин сайдаар ирж байгаа, юу бодож идэг, юу хийх зорилготой, тэр ямар хөтөлбөртэй энийг сонсох эрхтэй шүү дээ. Бидний хувьд бол өөр болцоо байхгүй. Элчин сайдтайгаа уулзаад идэг тийм болцоо ер нь ховор шүү дээ. Тийм учраас улсын хурал байгаа ард түмний төлөө сууж байгаа юм бол энэ хүмүүст дуу хоолойг сонсож үгээ ирэх болцоог энэ танхимд олох ёстой. Энэ хүмүүс ч гэсэн одоо төрийн одоо хамгийн энэ дээд хариуцлагатай албанд томилогдож байна. Тэгээ энэ ард түмний төлөөлөгчдийн өмнө өөрснийхөө үзэл бодлоо, өөрснийхөө хийж байгаа ажлаа тухайн улс орныхаа харилцааны одоо төвшин өнөөдөр тулгамж байгаа асуудлыг нэг нүгэл ярих ёстой шүү дээ. Энд бол ерөөсөө хичээдэх юм байхгүй.
Та тэр Эрдэнэтийн 49 тэргээ танд нууцхан байгуулвал тэргээ тэр тусгай хамтны хороо тэр тусгай их хурлын бүтцийн байгууллагууд дээр хаалтаа хурж байгаа яар. Тэр бол бүрэн нээлттэй. Тэгээ миний хувьд бол энэ нэр дэвшигчдээс юу асуумаар байна гэхээр одоо Монголын маш чухал 3 дахь хөршийн орнуудад томилогдож байна. Тэгээ тухайн улс орнуудтай өнөөдөр байгаа харилцааны төвшин ямар хэмжээнд байна гэж харж байна. Одоо элчин сайдаар 4 жил бүрэн эрхийн хугацаанд томилогдож байна. Энэ хугацаанд ямар төвшөнд хүргэх ийм одоо бодлогын төсөөлөл ойлголт энэ хүмүүст байна вэ? Тэр талаасаа нэг гишүүдэд ард түмэндээ хандж болов бас үгээ хэлээсэй гэж бодож байна. Хоёрд нь энэ бүх орнуудад өнөөдөр монголчууд маань олон зуун мянгаараа гадаад орнууд амьдарч байгаа. Тэд бүгдээрээ өнөөдөр Монгол улсын их хурлыг ширтэж байгаа. Бидний асуудлуудыг энэ Монголын төр ойлгож байна уу? Бидний ямар тулгымцсан асуудлыг шийдвэрлэх вэ? Тэгэхээр энэ улс орнууд бол үнэхээр Монголын олон мянган иргэд амьдарч байгаа, бизнес хийж байгаа, ажиллаж байгаа, сурч байгаа, эмчилгээ сувилгаа хийгдэж байгаа. Тэр иргэдийн хувьд өнөөдөр одоо тэр ажил амьдрал тулгымцсан асуудлыг шийдвэрлэхэд энэ элчин сайд нар одоо томилогдохлоор ямар ажил хийх вэ? Ямар алхам хийх вэ? Тэр иргэдтэй яаж ойрхон ажиллах вэ? Энэ тал дээр яаж шинжил гарах уу гэдэг тал дээр одоо байр сууриа ийм хоёр чиглэлээр байр сууриа илэрхийлээч гэж хүсэж байна. Дөрвөлнгээс нь асууж байна тийм. За энэ дараалалаар явах. 83 дугаар микрофон инх цэцэг нэр дэвшигч. Дараа нь Батчаргал байж байгаа. Тэгээ ариун бол тулга. За сайн бацгаана уу. Монгол шийдийн хамтын харилцааг өнөөгийн төвшөнд бол найрсаг харилцаатай хамтын ажиллагаатай гэж тодорхойлдог. Манай эдийн засгийн хамтын ажиллагаа бол худалдааны эргэлт 33.4 сая байгаа. За энэ импортод давмгаалдаг юм байна. Импорт нь 32 сая. За энэ Швед болол нэлээд бас цаг агарын хувьд манайхтай төстэй. Тэр утгаараа бол эдийн засгийн хамтын ажиллагаанд одоо ноол уран бүтээгдэхүүний зах зээл бол байгаа гэж ойлгож байгаа. Тэр утгаараа бол энэ чиглэл рүү ялангуяа манай экспортыг дэмжих тал дээр бол анхаарч ажиллана гэж бодож байна. За Швед нь мөн Bloomberg-ийн одоо инновацийн индексээр бол дэлхийд 2 дугаарт, Европын холбоондоо бол 1-р ордог. Тэр утгаараа дотоодынхаа нийт бүтээгдэхүүний 3.4%-ийг бол энэ шинжилгээ, судалгаа, хөгжлийн чиглэлд зарцуулдаг. За мөн инновацийн стратегийг боловсруулаад амжилттай хэрэгжүүлж байгаа орн байгаа. Энэ чиглэлийн туршлагыг нь бас судалж холбогдох дотоодынхаа байгууллагатай холбож өгөх, дэмжих чиглэлээр ажиллана гэж бодож байгаа. За нийгмийн бодлогын чиглэлээр Скандинавын орнууд ерөнхийдөө нийгмийн хамгааллын чиглэлээр бол нэлээд сайн туршлага хуримтлуулсан, сайн практиктэй улс орнууд байгаа. За тэр утгаараа бол нийгмийн хамгааллын чиглэл мөн ядуурлаг бууруулах асуудлыг бол архитектураа тэмцэх үйл ажиллагааг явуулснаар хэрэгжүүлсэн гэдэг туршлага бас байдаг. Энэ чиглэлийн зүйлүүдийг бас нэлээд судалж боломжтой зүйлийг одоо Монгол улстай хэрэгжүүлэх чиглэлээр ажиллана. За Монгол судал бас одоо Скандинавын орнуудад нэлээд хөгжсөн байгаа. Манай соёлын үеийн чиглэлийн зүйлүүд этнографийн музей, бусад сангуудад байдаг. За энэ чиглэлээр Монгол судлалыг дэмжиж хөгжүүлэх чиглэлээр анхаарна гэж бодож байгаа. За тогтвортой хөгжлийг хөгжүүлж ирснээр өөрөөр хэлэх юм бол эдийн засаг, нийгмийн бодлого мөн байгаль орчны чиглэлээр амжилттай хөгжиж байгаа орны нэг нь бол Швед байгаа. За энэ туршлагаас нь бас судлах. За ялангуяа сэргээгдэх эрчим хүч, ногоон хөгжил, ногоон бодлого энэ чиглэлийн зүйлүүдийг бол судалж нэвтрүүлэх чиглэлээр бол ажиллана гэж бодож байна. Иргэдийн хувьд Шведэд 6000 гаруй монгол иргэд байдаг юм байна. За тэдний дийлэх олонх нь бол нэлээд олон жил, 10 гаруй жил ажиллаад одоо нийгмийн чиглэлээр шимтгэл татвараа бол тогтмол төлж ирсэн ийм хүмүүс байдаг. За тэгээд элчин сайдын яамд хандаж бол энэ татварынхаа төлсөн шимтгэлээ бол эргээд одоо тэтгэр болгож авах чиглэлээр
тусалж дэмжиж өгөөч гэдэг асуудал тавьдаг юм байна. За манай яамнаас мөн элчин сайдын яамнаас бол энийг судалж байгаа. За мөн энэ тал дээр анхаарч ажиллана. Хоёр орны хооронд нийгмийн хамгааллын чиглэлээр засгийн газар хоорондын хилцээр байгуулж ээж энэ асуудлыг шийдэх ёстой гэж бодож байгаа. За баярлалаа. За Батчаргал нэр дэвшигч. За та бүхний амрыг хэлье. Та бүхэн мэдж байгаачлан Япон улсын хувьд бол манай урдах зөвшийн нэг том одоо улс. Адилхан нь манай хамгийн том донор улсуудын нэг улс байдаг. За Японт манайх 1972 онд дипломат харилцаа тогтоосон хойш энэ онд 46 жилийг үзэж байна. За манай Ахмад үеийн дипломатуудын одоо явуулсан үйл ажиллагааны үр дүнд гадаад бодлогын одоо Японтай харилцаанд бол доктортой харилцаа маань жилийн тутам бол хөгжиж ирсэн. За ялангуяа улс төр соёл боловсролын чиглэлээр бол харилцааны түвшин бол маш өндөр түвшинд очсон гэж хэлж болно. Тэгэхээр бид аль түвшнийхээ асуудлыг одоо цааш дээрс явах гэж мэдээж хэрэг хоцрогдоод явж байгаа эдийн засгийн хамтын ажиллагаа байгаа. Эдийн засгийн хамтын ажиллагааны хувьд бол яг өнөөг болтол бид бол хөгжлийн аль ёсны тусламжийн одоо хүрээнд хамтын ажиллагаа маань явж ирсэн. Өнөөг болтол бол нийтдээ бол 290 тэрбум йенийн зээл тусламж бол манайх бол авсан байдаг. За хамгийн сүүлд бол 850 сая Америк долларын тусламжууд аваад ингэ байж байгаа. Тэгэхээр одоо цаашд бол энэ хамтын ажиллагаагаа бол арай өөр түвшинд ялангуяа одоо хөрөнгө оруулалт худалдааны одоо харилцаандаа суурилсан. Ялангуяа одоо хувийн хвшлийн хоорондын хамтын ажиллагааг бол өргөжүүлэх зайлшгүй шаардлага бол тулгараад байгаа. За энэ чиглэлээр бол ажиллах шаардлага бол байгаа гэж харж байна. Ийм потенциалч гэсэн хоёр талдаа бол байгаа. За салбарын хувьд бол ганц одоо уулуурах гэхээсээ илүү бол нэлээ өргөн хүрээнд ялангуяа одоо манай тавьж байгаа хүлээж авах чиглэлээр бол хамтын ажиллагаа нэлээ өргөжүүлэх болцоо байгаа гэж харж байна. За нодлон хоёр улсын хооронд байгуулсан байж байгаа стратегийн дунд хугацааны хөтөлбөр байгаа. 4 жилийн хугацаатай байгуулсан байгаа 17-оос 21 оны. Энд бол нэлээд заагдсан чиглэлээрээ бол ялангуяа одоо хөгжлийн аль ёсны тусламж хамтын ажиллагаа бол цаашдаа явна бах. Дээд талаас нь ялангуяа хөрөнгө оруулалтын чиглэлийн эдийн засгийн хамтын ажиллагаа үргэлжлүүлээд явъя гэсэн ийм бодолтой байна. За иргэдийн хувьд бол манайд нийтдээ бол яг нодлонгийн 31-ний 12 дуусарын 31-ний одоо тоогоор бол 8742 монгол иргэд бол Японд ажиллаж амьдарч байна. За үндсэндээ яг энэ одоо байдлаар ингээд явбал энэ тоо бол удахгүй одоо 2 дахин нэмэгдэх. Ер нь бол бид улсын тавьж байгаа таамгаар бол 2020 он гэхэд бол нэг 15,000 монгол иргэд Японд ажиллаж амьдрах юм болов гэсэн ийм тооцоо хийж байгаа. Тийм учраас иргэдийн асуудлыг бол одоо цаашд бол мэдээж хүн их тусам асуудал бол цаашаа улмал гарч явдаг. Тэгээ үүнтэй холбогдоод ер нь нэг Монголын төв байдаг юм уу? Нэг иймэрхүү байгууллага ер нь одоо байгуулах нь зүйтэй юм болов уу гэж хэрвээ төс мөнгөний асуудал шийдгээд ингэх юм бол Японд бол зайлшгүй ийм одоо нэг байгууламж тэгэхдээ бол иргэдэд үйлчилсэн амьд ийм одоо механизм байгууламжийг бол бий болох шаардлагатай болж ирэх нэ гэсэн ийм бодолтой байж байгаа. Тэгээ энэ чиглэлээр бол нэлээд бас ажиллая гэсэн ийм бодолтой байна. За манай иргэдийн хувьд бол их одоо янз янзын л байгаа л да. Одоогийн байдлаа бол муу юм бүтээсээ илүү манай сайн мэдээ нь бол илүүтэй. Манай тэнд ажиллаж байгаа иргэд бол их сайн нэр хүндтэй сайхан ажиллаж амьдардаг.
За нэг иймэрхүү байдалтай байна. 84-р микрофон. Ариун болд нэр дэвшигч. За улсын хурлын дарга улсын хурлын гишүүдийн өнөөдрийн амраа маланг айлтгая. Монгол Канадын хооронд явмат харилцаа тогтоосны 45 жилийн энэ жил тохиож байгаа. Өнгөрсөн хугацаанд Монгол Канадын харилцаа бол өргөн хүрээтэй түншлэлийн хэмжээнд өрчөгдсөн. Улсын хурлын 2013 оны 39 дугаар тогтоолоор баталсан эдийн засгийн нийгмийн хөгжлийн үндсэн чиглэлийг батлах энэ тогтоолд анх иж бүрэнд хоёр улсын харилцааг иж бүрэн түншлэлд хүрэхийн төлөө микрофоны жоохон чангаруулъя. За одоо энэ 45 жилд одоо хүрээд байгаа амжилтаа улам батгаж одоо 2013 оны улсын хурлын 39 дугаар тогтоолоор баталсан энэ чиглэл дурдсанаар бол хоёр улсын харилцааг иж бүрэн түншлэлийн хүрээнд хүрэхийн төлөө ийм зорилт тавьж ажиллана гэж баталсан. Томилтын хугацаанд энэ одоо зорилтыг хэрэгжүүлэхийн төлөө энэ хэрэгжүүлэхдээ ямар агуулга, ямар чанарт хүргэж одоо энэ хоёр улсын харилцааг иж бүрэн түншлэлийн төрөх вэ гэдэг чиглэлээр одоо бүх одоо боломжууд ажиллана. Ингэж ажиллахдаа бол мэдээж гадаад бодлогын үйлчил баримтал засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрөдөө бол баримталж ажиллана. Монгол Канадын хооронд бол юуны өмнө бол улс төрийн маш тийм ихтгэлцсэн өндөр хэмжээнд хөгжсөн харилцаатай байгаа. Монгол Канадын хууль тогтоох байгууллагын хамтын ажиллагааг одоо юуны түрүүнд дурдмаар байна. Канадад одоо Канадын Сенат нийтийн танхимд бол одоо 40 гаруй гишүүнтэй Монгол Канадын парламентын бүлэг байдаг. Энэ парламентын бүлгийн дарга Жозеф Рейган бол 2016 онд Монголд айлчилсан. Монголд бас Монгол парламентын даргалын бүлэг байдаг. Улсын хурлын гишүүн Санжимэг 2017 онд энэ парламентын бүлгийн хүрээнд айлчилсан. Монгол Канадын парламентын хамгийн газрын хооронд бол 2016 онд санамжиж байгуулсан байгаа. Мөн одоо улс төрийн хувьд бол Монголыг анх удаа нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн хороонд дэвшгэд Канадын зүгээс бол дэмжиж ажилласан. За хоёр улсын харилцааг одоо улс төрийн гас гадна бол худалдаа эдийн засгийн чиглэлээр хөгжүүлэхийг хичээж байна. Монгол улсын хамгийн том хөрөнгө оруулагч. Дээрээс нь харилцаа тогтоосон 1973 онд тогтоосны дараа 1994 онд бол хоёр улсын хооронд худалдааны хилцээр байгуулсан. Өнөөдрийн байдлаар бол худалдаа бол 19 сая долларын эргэлттэй байна. Үүнээс бол одоо 3.4 сая долларын экспорт бол Канад руу гарчээ. Энэ хилцээрийг үндэслээд бол 3 жил тутам дотоогддог Канадад нэвтрүүлэх бараа хөнгөлтөө одоо авах энэ хөтөлбөрт бол Монгол улсыг аль болох нэмэгдүүлж жижиг дунд үйлдвэрийн хэмжээнд Канад руу гарах экспортыг бол нэмэгдүүлэхийг зорж ажиллана. За шинжилгээний боловсролын хувьд бол маш өндөр хөгжилтэй байгаа. Ялангуяа ихтэй дунд сургуулиудын хооронд 3 сургуулийн хооронд бол одоо маш тийм үр дүнтэй хамтын ажиллагаа эхлээд явж байгаа. Үүнийг дэмжиж одоо манай Монголын боловсон хүчнүүдийг бэлтгэхэд бол зориулж ажиллана. За эрүүл мэндийн шугамар бас манай Калгарийн их сургуулиас манад нэлээдгүй тусламж дэмжлэг үзүүлж хамтран ажиллаж байгаа. Үүнээс гадна бол Канада бол манайтай цаг уурын хувьд бол их төстэй орон, хойд бүртээ оршдог, хүйтэн дулааны улиралтай. Энэ дээр бол одоо хүнс хөдөө аж ахуйг хөгжүүлэхэд бол төстэй тэндээс авах технологийн одоо боломжууд бол нэлээд өргөн байгаа. Яамд одоо хоёр улсын хөдөө аж ахуйн яамд хооронд бол 2010 санамжчиг байгуулсан байдаг. Мөн дээрээс нь Канадын экспортыг дэмжих газраас одоо манай зээлийн шугам нээсэн байдаг. Энэ зээлийн шугамыг одоо амь оруулж хэрэгжүүлэх хөдөө аж ахуйн чиглэлд бас ашиглахын боломжийг одоо бий болгохыг зорж ажиллана. За одоо үүний онцгой хэлэх юм бол одоо 2002 оноос хойш манай одоо батлан хамгаалахын чиглэлээр 200 гаруй цэргийн одоо бие бүрэлдэхүүн Канадад бол мэргэжил дэвшлсэн байгаа. Монгол Канад бол одоо ихийг сахиулах хүрээнд бол маш ойр дотн хамтран ажилладаг. Ийм учраас батлан хамгаалахын салбарыг бас улам цаашаа одоо хөгжүүлж байна. 84-р нэр дэвших тулг хариулна. За эрхэм гишүүдийн амрыг ирье. Их Британи улс бол манай улсыг өрнөдийн орнуудаас хүлээн зөвшөөрсөн ихний улс. Бид дипломат харилцаа тогтоогоод энэ жил 55 жилийн ойг тэмдэглээд байна. Монгол улс Британи улс бол одоо өнөөгийн байдлаар бидний томьёололоор бол найрцаг харилцаатай улс байгаа. Манай чухал 3 дахь хөрш улс юм аа. Миний хувьд өмнө нь энэ улсад бас элчин сайдаар ажиллаж байсан болохоор бас өмнө нь бас хийж эхлүүлж исэн ажлаа бас өргөжлүүлнэ гэж бодож байна. Тухайлбал одоо хоёр улсын улс төрийн харилцаанд миний би
Британий ханх хүүг Монгол улсад айлчлуулна гэсэн чиглэлээр бас ажилласан намайг буцах жил энэ онд 18 онд айлчлах боломж ихтэй гэж гадаад яамны хэлсэн боловч одоо энэ эх 7 хоног нөгөө ханх хүн маань хормоо хийж байгаа болохоор бас арай хойшлогдож байгаа болов бидүүсийн яриа хэлцээний механизм гэж дуу ширээний уулзалт гэдэг 80-аад оны дундуур эхэлсэн юм чухал механизм байгаа. Бид хоёр улсын харилцааны улс төрийн эдийн засаг соёл боловсруулалт бүхий харилцааны асуудлуудыг хоёр талдаа ярьж одоо бид өөрсдийнхээ цаашдаа харилцааныхаа төсөөллөө ярьдаг тийм механизм байгаа. Энэ механизмыг бол олон боловсронгуй бодож идэвхжүүлж ажиллана гэж бодож байгаа. Британий хувьд бол одоо дэлхийн санхүүгийн төв гэсэн утгаар бол манай улсыг маш чухал түнш гэж үзэж байгаа. Бид энэ улстай харьцахдаа одоо аль болох манай улсын эдийн засаг хөгжүүлэх том төслүүдийг санхүүжүүлэхэд хөрөнгө босгох юм чухал цэг гэж үзэж байна. Энэ тал дээр бол идэвхтэй ажиллана. Тухайн өмнө ажиллаж байхдаа би Bloomberg дээр Лондоны хөрөнгийн бирж дээр хэдэн удаа хөрөнгө оруулалтын роуд шоу зохион байгуулж манай улсаас ирсэн албаны хүмүүс бизнесийн цуг арга хэмжээнүүд зохион байгуулж байсан. Хөрөнгө оруулалтаас гадна одоо хоёр талын худалдаа бас чухал байна. Хэдийгээр одоо манай хоёр улсын худалдаа нодон жилийн байдлаар бол нэг 690 сая доллар байгаа. Энэ улстай бидний хийж байгаа худалдаа ихэд арай чамлалтай байгаа. Нийт хэрэгэлт нь 690 сая. Гэтэл үүнээс бараг 640 сая нь манай экспорт. Тэр экспорт нь болохоор уулуурхайн түүх хийд байгаа. Биднээсийн импорт болохоор тэдний нөгөө нийт хэрэгцээний бараа таварууд байгаа. Харин бид экспортын дээр өөрийнхөө одоо хөдөө аж ахуйн чиглэлийн түүх хийдгээс нөгөө бэлэн бүтээгдэхүүн гаргах нь бас чухал гэж бодож байна. За мах гэдэг асуудал тентхийн Европын стандарт гээд арай хэцүү байна байх биднийг ойлгож байна. Гэтэл хөнгөн үйлдвэрийн бүтээгдэхүүнүүд ноос ноолуурын чиглэлээр бол идэвхтэй ажиллах нь бас зах зээл нэмж олоход боломжтой гэж үзэж байна. Энэ чиглэлээр бас ажиллах болно. Иргэдийн хувьд бол Британд бол хэдэн мянган иргэн байгаа. Элчин сайдын яам бол иргэдтэйгээ маш нэгт ажилладаг. Монголчуудын холбоог маш идэвхтэй ажиллуулж эхэлсэн. Бид одоо наадам цагаан сар гэдэг манай баярыг монголчуудын дунд зохион байгуулж элчин сайдын яамны зүгээс санхүүгийн дэмжлэг тусцаа үзүүлэхээс гадна бид одоо Монголын уламжлалт үндэсний бүхий барилдааны тэмцээнийг жилдээ 2 удаа зохион байгуулдаг болсон. Түүнд нь англичууд өөрсдөө ирж бас их сонирхож барилддаг болсон. За. Бэ батэрдэн шүү. Асуултаас. Би нэг 3 зүйл асуух гэдэг байна. Тэгэхээр нэгдүгээрт бол түрүүн болд гишүүн асуусан харилцааны төвшин ямар төвшөнд байгаа юм бэ гэж. За энэ дотор эдийн засгийн харилцааг жоохон тодруулаад хэлж өгөөч гэж. Энэ улс орнууд их чухал улс орнуудад суух элчин сайдыг бид нар томилох гэж байгаа учраас энэ дээр хариулт өгөөч. Түрүү өгч байгаа хариултаас харах юм бол тэгж ойлгож байгаа гэж. Би бол ойлгож байгаа гэж тийм өрхөг байдлаар юм уу тийм ойлголт аваагүй асуудалд бол хандаж болохгүй гэж хэлэх гээд байгаа юм л да. Маш тодорхой хариулт өгөх сайн байна гэж. За хоёрдугаарт бол тухайн одоо суух гэж байгаа улс оронд чинь ажиллаж байгаа, амьдарч байгаа, сурч байгаа. За бас одоо виз зөвшөөрлгүй иргэдийн талаар одоо ямар мэдээлэлтэй байна? Ямар арга хэмжээ авах юм бэ? Энэ талаар одоо нэг тодорхой хариулт өгөөч. Ер нь бол одоо улс орноо төлөөлж гадаад улс орнуудад сууж байгаа элчин сайдын яам, элчин сайдын үүрэг бол иргэдэг хээр хэсгийг дээдлэх, иргэдтэй үйлчлэх энэ бол нэн тэргүүний одоо ажил байхаа гэж би бол ингэж ойлгодог юм. Тэгэхээр энэ талаар нэг тодорхой зүйлийг хэлж өгөөч гэж. Энэ
Би бол нэг олон явахгүй юм л да яхаа хувийн журмаар хаяаны гадаад улс орнууд явхад гадаад улс орнуудад ажиллаж байгаа амьдарч байгаа тэнд сурж байгаа иргэдийн одоо тавьж байгаа асуудал бол энэ манай элчин сайдын яам иргэдээсээ их хол байгаа ийм асуудлууд бол их хэрэгжиж байгаа юм. Нөгөө нэг юм нь бол энэ эрхтэн даргатнууд одоо очиж энэ одоо дарга нарын хөлд тэр элчин сайдын яам энэ татвар төлөгчдийн хөрөнгө мөнгө танд хий үргэлдэг цаг зардал машин унаа бүх юм нь одоо тэнд зориулагдж байдаг нэг ийм дутагдал байна. Очоод сураг ярихад бол тэжний их хурлын гишүүн ирсэн, тийм дарга ирсэн, тийм газар агентлагийн дарга нар ирсэн, сайд нар ирсэн гэсэн тийм л юм ярьж байгаа. Одоо энэ дарга нар энэ хүмүүсч дандаа тийм одоо ажил юм хүн хийдэг юм уу? Эсвэл одоо хувийн журмаар очихт нь тэгээд тэр гадаадд сууж байгаа дипломат албаныхан байгууллага ингээд хөл алдаад хөрцөглөөд байдаг юм уу? Би бол одоо ганц нэг явахтаа бол онгоцны буудлын дээр буулаа метро автобус нийтийн тээврээр нь явдаг газараа яваад очдог газараа очиод ингээ явж байгаа. Одоо бол энэ явж байгаа очиж байгаа улсууд хэвш одоо нэг хэл усны нэг ойр зүрийн гадарлах хэмжээний мэдлэгтэй тэгээд одоо очих гарах гадраа одоо олцоод баймар юм санагдаад байх юм. Тэгээ энийг энэ талаар нэг тодорхой хариулт өгвөл сайн байна. Үүнтэй уялдуулаад энэ гадаад харилцааны сайд яамнаас хүмүүсүүд байгаа юу юу? Энэ гадаадад одоо ажиллаж байгаа энэ элчин сайдын яамны байр суурьтай холбоотой асуудал ямар хөө өвчнөд байгаа юм бэ? Маш олон орны одоо элчин сайдын энэ байр бол ашиглах болцоо байхгүй, их засвар үйлчилгээ хийх шаардлагатай, зарим нь одоо бас маргаантай ийм одоо асуудлууд байх юм. Үүн дээр нэмэгдээд одоо тэнд ажиллаж байгаа албаа үүрэг гүйцэтгэж байгаа албаа хаагчдын нийгмийн баталгаа, цалин, ажиллах нөхцөл болцооны талаас ер нь ямар хөө төвчөнд байгаа юм бэ? Энэ талаар нэг энэ гурван асуултанд нэг хариулт өгөөч. За асуулт үг хамт явж байгаа шүү дээ. За дөрвөлнгээс нь хариулт авах тий. Тэр нэг шүү. 83 дугаар микрофон. За давчхан. Ингээд цэцэг нэр дэвшиж. Оновчтой давчхан. Тэр хариулж байгаа байдлаар нь бас гişүүд өгнөх нь байна шүү. Тэрнээс одоо ингээд навшаал байвал бас сайн гэж үзэхгүй. За 83 дугаар микрофон. За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Шведтэй манай эдийн засгийн харилцаа гэдэг нь гол нь худалдааны харилцаа мөн одоо хөрөнгө оруулалт байгаа. За худалдааны харилцаа 33.4 сая долларын хэмжээтэй. Үүнээс экспорт нь 628 мянган доллар. За энэ голлтуу сүлжмөл оёмол гэрийн угсармал хийц зэрэг бүтээгдэхүүн манайх гаргадаг. За импорт бол 32.7 сая доллар. За энэ гол нь нөгөө томоохон төслүүдэд том хэмжээний машин ачигч, буулгагч, өргөгч зэрэг тоног төхөөрөмж импортоор авж байгаатай холбоотой 32.7 сая байгаа. За цаашдаа бол энэ эдийн засгийн хамтын ажиллагаа хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, за ялангуяа инновацийн чиглэлээр болон ногоон хөгжлийн чиглэлээр, доктортой хөгжлийг хангах чиглэлээр илүү анхаарч ажиллахыг хичээнэ. За иргэдийн хувьд сүүлийн жилүүдэд Шведэд амьдарч байгаа Монгол иргэдийн тоо нэлээд өсөж байгаа. Одоогийн байдлаар 6,000 гаруй иргэд байгаа гэж байгаа. Эдгээр иргэд маань жижиг дунд бизнес эрхлэх зарим одоо иргэд маань тэнд урт хугацаанд амьдрах эрхээ авсан. За дотор суурьшилтай ажиллаж байгаа. За дор хаяж сүүлийн 10 жилийн хугацаанд цугаа орныхоо татвар шимтгэлийг бас тогтмол хугацаанд төлсөн ийм иргэд байна. За эдгээр иргэдээс одоо элчин сайдын яам болон гадаад хэргийн яамд тавьдаг гол асуудлын нэг нь бол энэ Шведэд ажилласан хугацаагаа шилжүүлэн одоо тэтгэврт гарахтаа тооцоолох,
нийгмийн даатгалын сангаас өндөр насны тэтгэврээ Шведээс авахд тусалцаа үзүүлэх гэдэг асуудлыг тавьдаг. За эдгээр асуудлыг шийдэхийн тулд Шведийн холбогдох хуулиар бол тухайн улс оронтой нийгмийн хамгааллын хэлцээрийг байгуулах ёстой. За энэ талаар бол судалж ажиллана. Одоогийн байдлаар Шведийн вант улс бол Филиппин, Энэтхэг, Турк, Канада, Чили, Израиль, Марокко, Босни Херцеговинтай бол ийм нийгмийн хамгааллын засгийн газар хоорондын хэлцээр байгуулсан юм байна. За Жаргал нэг дэвшиж. За би товчхон зөв эдийн засгийн тоо баримтыг дурдаад хэлчихье. Нийтдээ Япон улсаас авсан хөгжлийн албаны тусламжийн хэмжээ бол яг өнөөдрийн тоогоор бол 3.6 тэрбум Америк долларын хэмжээтэй байж байгаа. Хамгийн сүүлд авсан 850 сая долларыг оруулаад за түрүүн би хэлсэн хөгжлийн албаны тусламжээр одоо төлөвлөсөн эдийн засгийн хамтын ажиллагаа маань өнөө хүртэл бол явж ирлээ. Одоо цаашд бол хувийн эрхт хоорондын одоо хамтын ажиллагаа дэглас нь хөрөнгө оруулалт худалдааг нэмэгдүүлэх гэдэг энэ асуудал байна. За юутай худалдаатай холбоотой тоо хэлэхэд бол нийтдээ бол одоогийн байдлаар 330 сая Америк долларын худалдаа хийж байгаа. За эндээс 300 гаруй сая бол манай импорт, манай экспорт бол 30 сая хүрэхтэй өгөөтэй юм маш бага байгаа. Худалдааны тэнцэл бол алдагдaltaй. Тэгэхээр энэ алдагдлыг багасгах асуудал бол заашгүй тавьж байгаа шаардлагатай асуудлын нэг. Тэгэхээр энэ асуудлыг ер нь шийдэх үүднээс бол одоо эдийн засгийн түншлэлийн хэлцээ гэдэг бид 2016 онд 40 төгөлд болоод үүсгэж хэлсэн байна. Жил хагас болж байна. Эхнийхээ үр дүнгээ өгч байна. Худалдааны хэмжээнд бол зах хэмжээний өөрчлөлт хийгдсэн. Нийтдээ бол нодлонгийн одоо худалдааны хэмжээ бол 30%-ийн 84 дугаар. Ариун болт нэр. За баярлалаа. Төрлийн гишүүний асуултанд хариулъя. Монгол Канадын хооронд эдийн засгийн харилцааг өргөжүүлэх хөргөн боломж бол байгаа. Энэ боломжуудыг бүгдийг ашиглахын төлөө бол хичээж ажиллана. Үүний тулд одоо эдийн засгийн хамтын ажиллагааг углуур гарна хөгжүүлэх одоо боломжийг бүрдүүлсэн эрх зүйн баримтчүүдийг одоо баримталж ажиллана. Юуны өмнө бол засгийн газрын 2015 оны 474 дугаар тогтоолоор баталсан Монгол улсын эдийн засгийн гадаад харилцааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө гэж байгаа. Энэ дээр маш олон цогц арга хэмжээнүүдийг дурдсан байдаг. За энэ дагуу зарим арга хэмжээнүүдийг аван. Дээрээс нь 2016 онд Монгол Канадын хооронд хөрөнгө оруулалтын хэлэлцээр байгуулсан. Энэ нь бол хоёр улсын хоорондын хамтын ажиллагаанд бол нэлээд том хөшөөрөг болж өгсөн. Үндсэндээ 4.5 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалтыг Канадын зүгээс бол оруулсан гэдэг. Тэгэхээр зэрэг энэ хөрөнгө оруулалтыг бол цааш нэмэгдүүлэхийн төлөө ажиллана. Энд чинь үндсэндээ бол уул уурхайн салбарт байгаа. Энэ оны 3 дугаар сард бол Монгол улсын уул уурхайн сайд бас Канада улсад айлшилж хамтын ажиллагаагаа өргөжүүлэх асуудлаар яриа хэлцээсэн. Энэ одоо хамтын ажиллагааг бүрдүүлэх тэгээд мөн байгаль орчиндөө уялдуулах чиглэлээр ажиллана. Дээрээс нь 1994 онд түрүүнд дурдсан худалдааны хэлэлцээр байгуулсан. Энэ худалдааны хэлэлцээр түшиглээд Монгол улсаас Канада руу гарах экспортын төрлүүдийг нэмэгдүүлэх зорилттой тавьж байна. Өнөөдрийн байдлаар 3.4 сая Америк долларын худалдаа буюу экспорт манайхаас гарч байгаа. Энийг бас нэмэгдүүлнэ. Дээрээс нь хөдөө аж ахуйн чиглэлээр бол хамтын ажиллагааг хэрэгжүүлмээр байна. Хөдөө аж ахуйд бол манайхаас одоо авах машин тоног төхөөрөмжүүд байна. Малын хөлдөөсөн үр тарианы үр суулгац гэдэг маш тэргүүний дэвшилт технологи менежмент дэвтэрсэн тийм одоо бүхэл бүтэн цогц системүүд байдаг. Эдгээр системүүдийг бол бас оруулж ирэхийн тулд Канадын экспортыг дэмжих газраас одоо урьдчилан байдлаар зөвшөөрөд байгаа тэр зээлийн шугамыг бол одоо ажилуулж энэ чиглэлийн одоо хөрөнгө оруулалт, энэ жилийн санхүүжилт, энэ чиглэлийн хамтын ажиллагааг бол нэмэгдүүлэхийн төлөө ажиллана. Ер нь бол 2011 онд бол хоёр улсын хоорондын худалдааны эргэлт бол 200 сая долларт хүрч ирсэн. Ихэнх нь бол Канадаас тоног төхөөрөмж орж ирсэн. Тэгэхээр буцаагаад энэ одоо бас нэмэгдүүлэхийн чиглэл төлөө ажиллана. За иргэдийн хувьд бол мэдээж манай 6,000 иргэн байдаг. Яг консулын албыг харуулж байгаа хувьд бол бас зарим иргэдийн тоог бол энд дурдлагаар дараа нь та бүхэнд бас бичгээр өгөх боломжтой гэж бодож байна. Нийтдээ гадаад бол 150,000 иргэн байгаа. Харин тэрнээс Канадад байгаа 6,000 иргэнээс бол 450 нь оюутан байдаг. Урт нь хөдөлмөрлөх орчин суух визтэй орчин сууж байгаа. Тэнд бол одоо зөвшөөрлөг орчин сууж байгаа хүн бараг байхгүй гэж хэлэхээр байгаа. Гэхдээ тэдний одоо эрүүл мэнд, аюулгүй байдал, хөдөлмөрлөх орчин суух энэ боломжийг улам нэмэгдүүлэхийн төлөө хичээж ажиллана.
тулганы төвшиж 84 дугаар микрофон. За би түрүүн хэлжсэн дээр нэмж хэлэхэд энэ асуудал бат хэдэн гишүүний тавьсан асуудал үндсэндээ адилхан байна гэж үзээд хоёр улсын эдийн засгийн харилцааг цаашид хөгжүүлэхэд бас чухал зүйл бол мал эмнэлгийн малын экспорт нэмэгдүүлж, махны экспорт нэмэгдүүлэх үүднээс суугаа орныхын талтай мал эмнэлгийн чиглэлээр бас нэг тавдраа ажиллах нь зүйтэй болов уу гэж бодож байна. Энэ чиглэлээр бас миний би томилогдвол холбогдох яамны агентлагуудын удирдлагатай уулзаж ажиллах болно. Иргэдийн хувьд бол түрүү хэлсэн ич сайдын яамны иргэдэд өгөх үйлчилгээг бол бид ойрчуулж байгаа. Жилд 2 удаа одоо иргэд одноор суурьшсан одоо Шотландд очиж ич сайдын яамнаас манай консулын ажилтнаа илгээж консулын үйлчилгээ үзүүлж байгаа. Мөн хавсран суугаа Ирланд улсад илгээж үйлчилж байгаа. Жилд 2 удаа. Гэхдээ одоо хоёр улсын хооронд бол консулын конвенцтэй 1975 онд байгаад багтсан. Одоо ингээм амьдралыг хараад байхад бас консулын конвенцийн одоо зохицуулах хүрээнээс жоохон гадуур асуудал амьдрал баялаг болохоор гараад байгаа анзаарэгддгийн. Тэгэхээр юу эрх зүйн харилцан тулцаа үзүүлэх тухай хилцээр байгуулах чиглэлээр одоо санал боловсруулаад яамны удирдлагатай яриад энэ чиглэлээр цааш ажиллах болно. За тэр нэг элчин сайдын яамны байрны тухай асуусан. Анх 2 дарга хариулах уу? 82 дугаар микрофон. Тэр бол нэгдсэн байдлаар хариулна шүү дээ. Зөвхөн энэ 4 орон биш. Та бүхний энэ өдрийн амгалан айлтгая. Жохон ортол. Гадаад сайд Оросын улманы улс болон Америкийн нэгдсэн улсад айлчлалтай дэд сайд өмнөд Солонгосын элчин сайд итгэмжлэгч уух хүчгээ барьж байгаатай холбогдуулан төр гарчсан байгаа. Тэгээд Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Монгол улсаас хилийн чандад суугаа 42 дипломат төлөөлөгчийн газраас 23 нь өөрийн байртай. Монгол Улсын засгийн газрын 2016 оны 193 дугаар тогтоолоор хилийн чандах үл хөдлөлт хөрөнгийг одоогийн байгаа нөхцөл байдлыг нягтлан шалгаж, үнэлгээг нь гаргаж, цаашид авах арга хэмжээний талаар санал боловсруулах үүргийг гадаад харилцааны сайд болон төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын дарга төгсөн. Энэ ажил 5 дугаар сарын 10-наас эхлээд нийт 10 чиглэлд 23 газарт хийгдэж байна. Зүгээр 2018 оны хувьд бол улсын төсвийн хөрөнгө оруулалтанд бид нар 1 тэрбум 350 сая төгрөгийн хөрөнгө оруулалт батлуулаад үүнийг Москва 500 сая, Астанад 200 сая, Делид 100 сая, Женев 75 сая, Токио 50 сая, Бээжин 50 сая гэх мэтлэн хуваарлаад хөрөнгө оруулалтын одоо засварын ажлууд хийж байна. Гэтэ энэ бол одоо бас 100% хийгдэх ёстой ажлуудын санхүүжилт гэж бас ойлгож болохгүй байгаа. Тэгээд энэ хийгдэж байгаа 2 сарын хүрээнд хийгдэж байгаа төрийн өмчийн хороотой хамтарч хийж байгаа ажлын хүрээнд тодорхой санал боловсруулаад үе шаттайгаар 2019 оноос улсын төсөвт тулгамдсан байдлаар нь ангилж байгаад тэргүүлэх ач холбогдлоор нь ангилж байгаад санал оруулж ирж шийдвэрлүүлнэ. За бас тодорхой бас тэр нэг шин 1 минут. Байна. За баярлалаа. Иргэдээр хэсгийг дээдлэхтэй холбоотой, иргэдээ хурцлүүлэхтэй холбоотой хариулт бол би жоохон хангалтгүй байна гэж үзээд байна л да. Тийм учраас яамнаас ажлын хэсгээс хэв байгаа бодвол одоо сайдын төвчний хүн байгаа байлгүй да бодвол тэндээс нэг хариулт тодорхой өгөөч. Ер нь одоо энэ ажлыг яаж зохион байгуулах юм? Хаана одоо танаа гадаад улс орнуудад суугаа энэ элчин төлөөлөгчийн газруудад хаана нь болцоотой байгаа, хаана нь дутагдaltaй байгаа. Нөгөө талынх нь юм бол одоо энэ эргэтэн дарахтан дарга нарт одоо үйлчилдэг, хөл алддаг энэ юмыг одоо бүр мөсөн зогсоох хэрэгтэй. Гарцаагүй одоо харилцаа ажлын журмаар очсон хүмүүсүүдний яадгийг ихээс биш бол тэгээд одоо тэр ажлын үйлчилгээнээс хэтрээд бүр одоо хувийн дэлгүүр хоршоо юу байдгийг одоо бүх юмд ингээ хөл алдаа явж ядгаа бойл. Зүгээр одоо буулаа явлаа эн чинь болно шүү дээ. Бид нар яваад болно. За анх 2 захирал нэгтгэхэд ер нь гадаад ажиллаж амьдарч байгаа иргэдийн талаараа хэрэгжүүлж байгаа бодлогоо танилцуулж 82 дугаар. За Батэрдэн гишүүний нэмэлт асуултанд хариулъя. Нэгдүгээрт дипломат төлөөлөгчийн газарт ажиллаж байгаа ажилтнууд маань төрийн эрх барих дээд байгууллагын удирдлагуудыг дагаж явдаг гэсэн шүүмжлэлийг бол хүлээж авлаа. Сайд удирдлагуудад танилцуулъя. Гэхдээ бид нар дипломат төлөөлөгчийн газарт ирэх хүмүүсийг ухтах үдэх журам гэж байдаг юм аа.
тэр журмаа бас баримтлж ажилладаг. Гэтэ мэдээж үндсэн чиг үүрэг буюу диплом төлөөлөгчийн газрын үндсэн чиг үүрэг буюу иргэдэд үйлчлэх бол тэргүүлэгчийн үүрэг. Энэ чиг үүргээ хэрэгжүүлж байгаа. За ер нь иргэд олонтоо улс орнуудад бид нар явандаа консулын хэлц байгуулах чиглэлээр онцгойлон анхаарахгүй болохгүй байна гэж. Сая бид нар сайдын зөвлөлийн хуралдаанаараа тодорхой газруудад жишээлбэл Швед, Австрал, Парис, Праг, Польш гэсэн зэрэг улс орнуудад элчин сайдын яам дээр консулын хэлц байгуулж 2019 оноос оронтоо төсвийн бололцоог харж байгаад оронтоогоо нэмэх иргэдэд үйлчлэгээнийхээ чанар үйлчлэгээгээ сайжруулах тал дээр онцгойлон анхаарч ажиллах ийм төлөвлөгөөтэй ажиллаж байна. Ер нь бол иргэдийн зүгээс иргэдэд үзүүлж байгаа үйлчлэгийг бид аль болох хялбаршуулах, цаг хугацааны хувьд үйлчлэгээний одоо нэг натратын үйлчлэгээ болон одоо иргэний бүртгэлийн чиглэлийн үйлчлэгээнүүдэд тодорхой цаг хугацааны стандарт бий болгоод тэгээд ажиллах ийм зорилт тавьж байгаа. Бас нэлээдгүй үйлчлэгээг бол бид нар одоо цахим хэлбэрлүү шилжүүлж байна. Жишээлбэл гадаад паспортын мэдүүлэг авдаг мэдүүлгийг бол одоо цаасаар авдаг байсныг цахимаар авдаг болгоод тэр мэдээллийг нь улсын бүртгэл рүү бас офлайн сүлжээгээр татаж аваад паспорт одоо шинээр олгох үйл ажиллагааны цаг хугацааных нь хувьд хялбаршуулах, иргэдэд үйлчлэгээнийхэн талаас төв хүндрэл багтаа байх чиглэлээр бол тодорхой ажлууд хийж байна. Яг нь гадаадын иргэдэд олох визтэй холбоотой асуудлаар бол энэ захим визийг нэвтрүүлэх хүрээнд манай яамнаас тендер зохион байгуулад энэ тендерийн үр дүн одоо шалгаруулалтын ажил бол хийгдэж байгаа. Ийм ажлууд хийж байна. Харьцааны соёлын асуудал дээр бас шүүмжлэл байдаг. Саяхан бид нар бас нийт диплом төлөөлөгчийн газрынхаа консулын асуудал хариуцсан эрхэлсэн ажилтнуудтайгаа онлайн хурлыг хийж энэ үйлчлэгээний соёлын асуудал дээр онцгойлон анхаараач. Хэрвээ бодиттой шүүмжил санал байх юм бол хариуцлага тооцох чиглэлээр нь одоо ажиллана гэдэг ийм бодлого баримталж ажиллаж байна. Мөн түүнчлэн гадаадд байгаа иргэдийн олон нийтийн байгууллагуудын зүгээс манай консулын үйлчлэгээнүүд хэлийн чандах консулын газрын элчин сайдын яамдын консулын үйлчлэгээнүүдийн чанар хүртээмж харилцааны соёл дээр нь үнэлгээ шинжилгээ хийж байгаа. Бид бас өөрсдөө хийж байгаа. Энэ хоёрыг нэгтгэж байгаад бас цаашид арга хэмжээний талаар санал боловсруулж ажиллана гэж бодож байна. Баасан хөгшин асуулт асууж үг хэлье. За баярлалаа. Энэ элчин сайдуудын дунд тулга гэдэг элчин сайд томилогдож байгаа нэгдүгээрт, хоёрдугаарт нь Санжментов гишүүн Эрдэнэтийг шалгах ажлын хэсэгт ороод 49-51-ийн асуудлуудтай холбоотой ялангуяа стандарт магтай холбоотой асуудлаар одоо аюул сайхан эднэртэй хамт байгаа учраас өмнөх чуулган дээр одоо нээлттэй болохоор юм асууж чадахгүй байна. Уулнаас за дараа нь хоёулаа нэг жич ярэмэри гэдээ харна. Хааж яагаад ярил зүгээр юм болов гэж бодсон юм. Би бол тухайн үед тулга цайдыг байж хахад би хэлжсэн. Англид өөрөө очиод энэ стандарт банкны арбитрийн шүүх хурал юу болоод байна? Мэдээлэл байна уу гэж. Та одоо тэнд очсон юм чинь дахиад очиж байгаа учраас нарийн ажлын шүү гэдэг нэгдүгürt хэлмээр байна. Би их гайхдаг юм. 100 сая төгрөг зээлгэж байгаа хүн хуулийн зөвлөх авдаг 100 сая доллар авах гэж байгаа компани, банк, хуулийн компани хүсэлэхгүй нэг юу ах вэ? Би энийг маш их гайхдаг. Тэгээ яагаад тэр компани банк нь өнөөдөр юу гэдгийг тэр хуулийн компани нь хариуцлага үүрдэггүй, шалгуулдаггүй юм. Тэрийг би их гайхдаг. Тэгээ эр улсуудын хооронд ер нь бол өс санахт юм л дээ. Өмнө хурц гээд нөхрийг шилжүүлэн өмнөд Солонгос руу шилжүүлэхдээ зэрэгцээд миний би хойд Солонгос руу томилтоор төрийн ажил хийхээр явсан. Энэ үед бол нээлттэй хийх гээд өмнөд хойдын асуудал ямар байлаа? Инээ тэрээгээд нэлээд ноцтой байсан. Хаалттай гэж хэлсний төлөө өнөөдөр гомдлоод ах хэрэггүй л. Баасан хүйчээ дандаа хаалттай идэг гээд. Өдөр чуулган дээр нээлттэй байсны гайгаар л тэр хойд Солонгосод 2 хүн цаадлуулсан орон гэрээс нь 6 ширхэг, 6-гийн 6 ширхэг тамга гарсан гэж тэгсэн шүү дээ. Ямар энийг би ямар хараа сууж байсан үнэвд тийм юм бодвол гэж бодсон. Энэ Игэл телевизээ Игэл сонин одоо хаана хиндэ яагаад өгсөн тэрнийг хараас явах хэрэгтэй шүү дээ. Нөгөө дийлжилж чаддаг, ярьж л болдог. Тэгээд нөгөө баасан хүрүүгээл дайрдаг биш. Жинхэнэ үдэлцдэг хүмүүстэйгээл үдэлцэх хэрэгтэй. Тэр элбэг дээр одоо шоронд хийдэг юм уу, шалгуулын баригээл явах хэрэгтэй. Би бол одоо тулах сайдыг тэр стандарт банкыг одоо би бол шалгах гэдэг асуудлыг би өгөх гээд байгаа. Яагаад вэ гэхээр хуйлдаж бичиг баримт хуурамч гэдэг мэдсээр байж Монголын төрийг өрөнд хийх гэж явж гин гэдэг бол өөрөө утгагүй л.
Монголын өнөөдөр 100 сая төгрөгийн хүн зээлүүлэхийн тулд байш нь өнөөдөр яг ахын чинь байш нь, дүүгийн чинь байш нь, хамаадангийн байш нь, гарын үсгэн байна уу гэж явдаг үстэй. Гэтэл бүхэл бүтэн эрдэнтийг ингээд тавилаа гингууд нь гарын үсэг хурамч байсан ч хамаагүй. Тэгвэл цаанаа очиж итгүүдийг ятгуулсан тэр этгээдүүдийг олж шалгуулах асуудлыг хөөцөлдөх ёстой. Эрдэнэт бол өнөөдөр мөнгөө алдах ёсгүй. Энэ асуудлаар өнөөдөр юу гэдгийг тусгаалan ажиллах ёстой гэж би бодож байна. За одоо ингээ ярихаар одоо юу гэдгийг энэ англи гэдэг юм уу янз бүрийн нөхдүүд нь за ийм ажиллагаа явах гэж байна гэдээ ингээд парол өгч байгаа юм шиг уншаад эхэлдэг байхгүй. Тэгэхээр энэ олон улсын асуудал, хоёр орны асуудал, энэ зүйлийг бүхэл бүтэн хоёр гадаад хэргийн сайд нь идээр ярьжээ юу? Хоорондоо тухайн орны тухай ярийн байр гэдэг. Би одоо энэ асуух нэг асуулт байна. 1 минутаа нөхөд авчи. Тэр нь юу гэх юм бол Монгол улсын их хурлын тогтоол гарсан. Ерөнхийлөгч зөвшөлдсөд хоёр сайдыг томилмоор байна гэдээ ерөнхийлөгч хүсэл тавьсан. Бид нар томилоо гэдээ өгсөн. Одоо тэгээ очингууд нь би томилохгүй гэж явсан. Тэр нь шалтгааны арга өмнөх ерөнхийлөгч гэдэг. Өмнөх гэдэг ойлголт байхгүй. Тэгэхээр их хурлын тогтоолыг ямар үндсээр хүчингү болгодог юм бэ? Энийг одоо ерөнхийлөгчийн хамгийн газраас ирсэн хүн хэлж өгөөч. Ямар үндсээр улсын хурлын тогтоол хүчингү болгох юм? Одоо бид дахиад ингээд тогтоол оруулаад ирэх юм бол энэ тогтоолыг дахиад хүчингү болгох уу? Яг тэгэхээр зөвшөлтсөй гэдэг саналыг орж ирэхээр л зөвшөлтсөд явсан шүү дээ. Тийм учраас энэ тогтоолыг хүчингү болгодог тэр хууль эрхцэн үндслийг гаргаж өгөөч. Яг л төр төрөөрөө л баймаар байна. Төрийн аль болвол хувийн ашиг сонирхлоор хийж болохгүй. Энэ бол дээрээч тэр доорооч тэр. Ийм учраас энэ дээр нэг яаралтай хариулт өгөөч гэж хүсэж байна. Баярлалаа. 80 дугаар микрофон. Төвшин жаргал зөвлөх. За баасан хөгшүүний асуултанд хариулъя. Миний ойлгож байгаагаар элчин сайд нарыг томилох, игүүлэн татах асуудлаар бол их хурлын тогтоол гардаггүй зүгээр дүнгийн ерөнхийлөгчд бичгээр мэдэгддэг гэж дэгийн хуульд заасан байдаг санаж байна. Тогтоол хэрхэн хүчин төгөлд цуцлагддаг асуудлыг бол их хурлын тамгын газар нь илүү мэдж байгаа болов уу гэж байна. Оюун чим гүшүү. Асуулт асууж өгөх хэлнэ. Би гадаад харилцааны ямар ч гэсэн энэ удаад яг мэрэгжлэрээ тогтвортой тууштай бас дипломатын ёс зүйг хандаж ажилтдаг ийм дөрвөн хүнийг оруулж ирсэн бол талархаж байна. Ягаад гэвэл бид нар бас өмнө янз янзын хүмүүсийг оруулж ирлээ гэж бүх асуудал үүсчихсэн. За энэ удаад бол үнэхээр мэрэгжлийн ёс зүйтэй ийм салбартаа тогтвортой удаан ажилласан ийм хүмүүсийг оруулж ирж байна. Тэгээд бас нэг эмэгтэй энэ дотор дипломат эмэгтэй орж ирж байгаад бас бэлгшээж байна. Ингэцэг даргын хувьд бол үнэхээр нүүбд ажиллаж явахдаа ч гэсэн яс зүйтэй тэгээд улс орноо тэр бүхийг бодож ажиллаж байсан. Одоо тэгээд Шведэд очиж байна. Тэр нь тавар бас хэлж байна. Нийгмийн асуудал ялангуяа өнөөдөр Монголд бас нэлээд эмзэг байгаа тэр ядуурлал архитектуртай холбоотой амжилттай хэрэгжсэн төсөл хөтөлбөрүүдийг Монгол руу нэвтрүүлэх тал дээр та бас эмэгтэй дипломат хүний хувьд анхаарч ажиллаараа. Энэ дээр бас би тантай бас уулзж байгаад ярьж хөөрөх юмч байгаа. Тэгээд энэ дээр бас амжилт хүсье. Илүү сайн ажиллах болцоо байгаа гэж харж байна. Тэгээд хин ариун болд дипломатын хувьд асуухад нөө одоо манай 21/100-гээд мах сүү хөдөөжихын чиглэлийн жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх тал дээр ер нь засгийн газрын үндсэн чиглэл дээр ч гэсэн нэг номерт өнөөдөр бид нар тусгаад уул уурхаагаас илүү эдийн засгаас солонгоруулахын тулд энэ чиглэлийн хөдөөжихын үйлдвэрлэлийг дэмжүүлэх түүгээр дамжаад ажилгүйдлийг бууруулах боловсон хүчин бэлтгэх асуудалд илүү их анхаарч байгаа. Тэгэхээр энэтэй холбоотой бас танд бодож байгаа төлөвлөсөн уулзаж ярьж байгаа судалсан зүйл юу байна вэ гэдэг дээр асуулт асуухыг хүсэж байна. Тулгуураас сая бас баасан хөгшин асуугаад байл да. Одоо та өмнө бас элчин сайд байсан. Баяр зарга элчин сайд байхдаа нэг Их Британаас том хэмжээний хөрөнгө оруулалтыг татах асуудлыг нэлээд нааштай шийдээд төлөөлийн хүмүүсийг энд авчирч бас уулзуулаад тухайн үеийн ерөнхий сайд мартаа уулзуулаад ингэ яваад исэн. Энэ талаар мэдээлэл байгаа юу? Энийг үргэлжлүүлэх бололцоо байгаа юу? Зүгээр тухайн үед сонсож байхад нэлээд тааламжтай нөхцөлтэй хөрөнгө оруулалт байсан. Тэгэхээр энэ дээр таны зүгээр бас судлаад үргэлжлүүлэх бодол байна уу? Ерөн сая хэлээд байгаа одоо оюутлогоо болоод тэр Rio Tinto, Turco Oil гээд энэ шалгах ажлын хэсгүүд гээд асуудал нэлээд их гарсан байна. Тэгэхээр энэ тал дээр сая яриад байгаа стандарт банктай холбоотой энэ асуудлууд дээр
аль нэгэн хүчин юм, аль нэгэн бүлэглэлийн биш, улс төржилгүйгээр улс орноо бодож та асуудалд хандах учиртай гэдгийг би танд бас анхааруулж хэлмээр байна. Тэгээ энэ талын мэдээллүүд дээр мэдээж сая хэллээ хамаагүй нээлттэй бас ярих бололцоо бага гэд ер нь зүгээр таны байр суурь ямар байгааг бас сонсохыг би хүсэж байна. Энэ бол их чухал зүйл байгаа гэж хэлмээр байна. Сая Японд бачиргал элчин сайдын хувьд мэдээж сая хүрлатор гэдэг таны хажууд та зөвлөхөөр нь ажиллаж байсан маш мундаг дипломат байсан. Тэр хүнээс туршлага энэ төр судлаж хажууд нь ажилласан байх. Ер нь цаашд үргэлжлүүлэх юм ч гэсэн жишээ нь Японд бол цаад талаасаа ч манайхаас асуудлууд их гардаг. Угаасаа манайтай маш ойрхон чухал түн штэй. Одоо бидний олон улсын валютын сангийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа энэ үуч гэсэн сая бид нартай бас Японы элчин сайд хүмүүс ч гэсэн ингээл уулзж ярьж байгаа. Олон асуудлууд эргэж байгаа болохоор та бас энд одоо хин нэгний юм илүү бизнесийн асуудлуудаас нь хол улс орноо тэр саяхан хэлээд байгаа үндэсний аюулгүй байдал, эдийн засгийн аюулгүй байдал энэ тэрийг бодолцож асуудалд хандах нь их чухал юм байлаа шүү гэдгийг хэлмээр байна. Одоо тэгэхээр Японыг хиймэл оюун ухаанаар дэлхийд манлайлж байгаа нэг компани математикийн чиглэлээр Монголд одоо нэр хүндтэй аваасаа явж байгаа 500 залуучуудыг ажилд авахаа зарласан гэж ярьжсэн. Энэ талаар та бас мэдээлэлтэй байгаа. Ер нь энэ шинжлэх ухааны технологийн чиглэлээр инновацийн чиглэлээр боловсон хүчин бэлтгэх тэрэн дээр бол нэлээд олон ажлууд хийгдэхэр ингээд төлөвлөсөн юмнууд байгаа талаар бас энэ ярьжсэн. Тэгэхээр та мэдээж сая тэнд өөрөө ажиллаж байгаа хүнээс одоо үргэлжлүүлээд элчин сайдаар таныг ажиллана гэдэгт бол би итгэлтэй байна. Тэгэхээр энэ талын юмнууд дээр бас уулзж ярьж байгаа, төлөвлөж байгаа зүйл юу вэ гэсэн ийм асуултуудыг асуумаар байна. Тэгээд нэг саналаа цугилч та нарт амжилт хүсье. Бол амжилттай сайн ажиллана гэдэгт бол итгэлтэй байна. 84-р микрофон. Ариун болд нэр дэвшигч. Дараа нь тулга, тэгээд Батчаргал нэр дэвшигч. За баярлалаа. Оюун чимэг гишүүний асуултанд хариулъя. Нэр дэвшигчийн төвшөндөө өөрөө хийж байгаа судалгаанаас боловсруулаад гаргаж байгаа зарим нэг санаануудыг хэлье гэж бодож байна. Үйл ажиллагаа эхлээд явхад бол мэдээж гадаад хөдөлгөөний нэгдсэн бодлого зохицуултын дагуу гадаадын аргын яам, улсын их хурлын засгаас гаргасан энэ чиглэлүүдийг, шийдвэрүүдийг хэрэгжүүлэх төлөө хичээж ажиллана. За юуны өмнө бол хөдөө аж ахуйн чиглэлээр тогтвортой урт хугацааны хөдөө аж ахуй гэсэн стратеги байдаг дэлхийд дээр. Хөдөө аж ахуй бол хоёрдугаар тэр чиглэлээр шинжлэх ухаан технологи болсон байна. Ийм учраас бол одоо энэ чиглэлээр нь хөгжүүлэхийн тулд өмнө дурдсан 2010 оны санамж бичгийг цааш нь өргөжүүлэх болвол эргэцэн орчныг өшөө гэрээ хилцээрлөө нарийчлан хөгжүүлэх энэ чиглэлээр ажиллана гэж бодож байгаа. За өөрийнхөө хувьд бол би энэ эрчимцэн мал аж ахуйг бол их онцгойлон харж байгаа. Манайд одоо 10 жил одоо Канадын иргэн ирээд одоо махны чиглэлийн үйлдвэрийн үхрийг бол одоо хөгжүүлээд өнөөдөр бол одоо амьдрал дээр хэрэгжүүлээд явж байгаа. Энийг бол бас нэлээд том дэвшил гэж үзэж байна. Тийм учраас энэ чиглэлээр бас хамтарч ажиллах асуудал байгааг бас бодож үзэн. Хоёрдугаар хөдөө аж ахуй. Хөдөө аж ахуйн одоо бас манайх экспортын бүтээгдэхүүнүүд зөвхөн малнаас гадна хөдөө аж ахуй өөрийгөө хангаад бусад орнууд бол гарах үндсэн манай хөрс, байгаль ийм өгөгдлүүд бол байгаа. Ийм учраас энийг одоо хэрэгжүүлэх технологи, энийг хэрэгжүүлэх одоо машин техник, энийг бэлтгэхийн тулд бас тэр Канадын экспортын одоо дэмжих газраас дэмжиж гаргаж байгаа. Тэр зээлийн шугамыг бол амь оруулж хэрэгжүүлье. Энэний төлөө зориулъя гэж. Энд бол үндсэндээ хөдөө аж ахуйн фермерүүд буюу жижиг дунд үйлдвэрлэлүүд рүү шууд чиглэл явна. Тоног төхөөрөмж нь бас бага бүрийн байх болов уу гэж одоо төсөөлж байна. Ер нь хөдөө аж ахуйг бол бас давхар уялдуулах нэг юм бол байгаль орчин юм байна. Канадын хөгжлийн тусламжийн хүрээнд бол байгаль орчин ялангуяа цаг уурын өөрчлөлтөд тэмцэх манай одоо цөөлжилт хуурайшилт явагдаж байгаа. Тэр манайх бол үндсэндээ бол бэлчээрийн мал аж ахуй дагнсан усчуулалт багтай газар тариалантай юм орон. Тийм учраас энэ одоо бас нөхцөл тааруулаад энийг хөгжүүлэхэд тулд бас бид байгаль орчны төслүүдтэй нь байгаль орчин цаг уурын өөрчлөлтүүдтэй нь уялдуулсан эрдэмтдийн хамтын ажиллагааг бас дэмжиж явъя гэж бодож байна. Тулга нэр дэвшигч. 84-р микрофон. Гишүүн энэ чуулган асуултанд хариулъя. Тэр баяр сайдын ярьжсэн тэр төслийг би анхаас нь мэднэ. 2013 оноос хойш манай нэг уурхай түвшиглэн 750 МВт хүчин чадал бүхий цахилгаан станцын барьж эрчим хүчээ манай дотоодын үндэсний сүлжээнд нийлүүлэх тухай тийм төсөл биш юм аа. Тэр төсөл ерөнхий дүнгээрээ бол 1 триллион 1 тэрбум гаруй долларын үн бүхий төсөл 750 МВт хүчин чадалтай 3-5 турбинтэй тийм төсөл байгаа. Төслийн хэмжээнд бол
живээн нөөцний уурхайг технологийн шинжилгээ хийх, чойрын дэд станцыг шинжилэх, чимүчний өндөр хүчлийн шугам татах, төсвийнхаа хүрээнд усаан цахилгаан станцын усыг хөргөөх зорилтоор том нуур байгуулах, тэр нууранд одоо загсны аж ахуй хөгжүүлэх, мөн халуун усаар газар дор турбаа татж тэрэн дээр нь хүлэмж байгуулах гэсэн тийм төсөл байсан юм аа. Тухайн үед миний ажиллаж авах хугацаанд бол эрчим хүч нүүрс худалдан авах гэрээнийхэн төслийг хоёр тал манай засгийн газартаа тоолбол Эрдэнэс Монголд тохиролцсон байсан. Эрчим хүчний яамтай бол эрчим хүч нийлүүлэх тухай гэрээний төслөө ярьж байж байсан юм аа. Тэгээд миний хугацаа дуусаад би ирсэн. Баяр сайдын ажлыг бол өргөжлүүлсэн гэж би ойлгож байгаа. Одоо би энэ ажлаа авах юм бол энэ ажлыг бол цааш өргөжлүүлэх болно. За 83 дугаар микрофон Батчиргал дэвшигч. За энэ ч гишүүний асуулт хариулъя. Тийм одоо миний өмнөх элчин сайд маань бол маш их туршлагатай. Японы талаар бол маш их туршлага хөндлөж ажилласан хүн байсан. Мэдээж гадаад харилцаа гэдэг бол үргэлжлэл. Тэгэхээр энэ сайтынхаа ажлыг бол цааш одоо үргэлжлүүлж авч явна гэдэг хэлмээр байна. За тэр хиймэл оюун ухаантай холбоотой асуудлын хувьд бол сая зохицуулалт сайдын гадаад харилцааны сайдын ажлыг яригдсан л да. Яг нь ер нь бол манай одоо залуучуудын хувьд бол Японд бол их амжилттай ажиллаж байгаа. Ялангуяа хиймэл оюун ухаан, за тэгээд энэ компьютерийн програмчлал энэ чиглэлээр бол ер нь манай залуучдыг бол маш их ам сайтай байж байгаа Японд талаас бол. За энэ саяны энэ хэлсэн тэр бол нэг 400 хүний асуудал яригдж эхэлж байгаа. Тэгэхээр энэ төслийг бол Японы Dentsu гэдэг компани хэрэгжүүлэх гэж байгаа. Тэгэхээр манайхаас бол нэг 400 математикчдыг авна гэж байгаа. Энэ нь бол ерөөсөө математикийн анги төгссөн ийм улсууд гэж ерөөсөө хангалттай тийш бол очих болцоо нээлттэй болох юм байгаа юм билэ. Үндсэндээ бол математик загварчлал хиймэл оюун ухаантай холбоотой. Тэгээд энэ загварчлалыг хамгийн гол нь зүгээр загварчлалыг таях биш, онлын юм биш, практик руу шилжүүлсэн бүтээгдэхүүн болох ажлыг хийх юм билээ. Тэгэхээр энэ бол ер нь нэлээд одоо цаашдын манай хоёр улсын магадгүй эдийн засгийн хамтын ажиллагааны нэг чиглэл болж магадгүй юм болов уу гэж ийм итгэлтэй харж байгаа. Тэгээ энэ чиглэлээр нэлээд одоо амжилттай ихний одоо шатн тавигдаж байна гэж бодож байна. Тэгээд ганц энүүгээр дуусахгүй өөр бол инновацийн чиглэлийн хэд хэдэн төслүүдийн ажлуудыг бол хоёрын хвшлүүдийн төвшөнд бол яригдж байгаа төслүүд бол байгаа. Тэгээ энэ төслүүдийг бол бас цааш дэмжиж ингэж явъя гэж бодож байна. Зөв ташрамд хэлэхэд бол энэ чиглэлээр бид бол ашиглаж болох нэг том баримтчтай болцсон. Энэ бол эдийн засгийн түвшлийн хэлцээр ба. Тэгээ энэ эдийн засгийн түвшлийн хэлцээрийг л уг нь эндээ илүү суулгаж амь оруулж ажиллаж өгөх шаардлага бол бидний өмнө тавьж байгаа гэж. За энэ цэцэг нэр дэвшигчдүүд амжилт төссөн асуулт асуугаагүй. Тэмээ оюун юм гişүн. За одоо гişүн асуулт асуу. За энэ үүдэн дугаа гişүүд дуугаа жахаа хэлээ. Тэгэхээр гадаад хэргийн яамнаас элчин сайд нарыг оруулж ирэхдээ бас дандаа мэрэгжлийн хүмүүс орж ирсэн явдлаас талархаж байна. Хэд хэдэн асуулт байна. Нэгдүгээр Японд суулж байгаа манай суухаар томлогдож байгаа энэ Бачаргал бол бас нэлээд туршлагатай. Ч одоо 4 дахь удаагийнхаа томлолтыг авч явах шиг байна. Япон хэл, Япон соёл, Японд бол нэлээд бас бүх хүрээнд нас нэлээд сайн танигдсан ийм хүн бас элчин сайдаар явж байгаа юм байна. Эдийн засгийн хэлэлцээр, түншлэлийн хэлэлцээр буюу бидний чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулагдсан. Бачаргал өөрөө үйлдвэр худалдааны яамд байхдаа энэ хэлэлцээрийг анх эхлүүлж байсан газрын дарга байхдаа. Тэгээ энийг одоо нэг тийм бодиттой хоёр орны эдийн засаг харилцаанд ч гэсэн хоёр орны харилцаанд ч гэсэн бодиттой үр дүн гаргах чиглэлд ажиллаач гэж. Манайх энэ худалдааны энэ эдийн засгийн энэ боломжуудыг их бага ашиглаад байгаа юм шиг харагддаг юм аа. Гадаад харилцаа талдаа, гадаад худалдаа талдаа. Бид нар Европын холбоотой 7200 бараа бүтээгдэхүүнийг GSP Plus буюу татваргүй оруулах ийм одоо хэлцээрт харамсалтай нь
энэ хилцээр бол 10 гаруй жил болж байгаад ашиглалт их муутай. Тийм учраас энэ Японтой байгуулсан энэ хилцээрийг эхнээс нь одоо энийг барьж явж байсан хүний хувьд бас өөрөө энэ худалдаа эдийн засгийн чиглэлийн хүний хувьд бол энийг бас нэг амьдруулж бодиттой болгох шаардлагатай гэвэл зарим одоо нэмэлт өөрчлөлт оруулах яг бодит хоёр талдаа хэрэгжих талд нь одоо энгийн болох тал руу бас нөлөө оруулж өгөх ийм шаардлага бол байгаа. Зүгээр хоёр талын жагсаалт хараад харахад бол бас харьцангуй ашиглалтын хувьд бол бас хүндрэл гарах магадлал байх шиг байна. Тийм учраас энийг нэг ярьж ингэж одоо бодит болгооч гэдгийг бас хэлмээр байгаа. Ер нь энэ дээр одоо яах бодолтой байна гэдгийг бас санаа оныг сонсъё. Би энэ ерөнхийлөгчөнд хамгаалж асуух гэдэг юм аа. Гадаад харилцааны асуудал бол улс төржиж болохгүй. Монгол нэг цонхоор, нэг бодлоготойгоор явах ийм том асуудал. Өмнөх ерөнхийлөгчийн үед явсан гээд байхын элчин сайдуудыг гацаасан, зогсоосон хоёр талд болон олон талдаа бол бид нар бас тийм сайн үр дүн авчираагүй. Одоо дахиад засгийн газраас өргөн барьсан юунаас хоёр ч одоо хүнийг үлдээгч явах шиг байна. Тэнгэр жимгүүн дарыг аль аль нь энэ яамда дэд сайд газрын дараа зөвлөхүүд хийжсэн ийм залуучууд. Тэг хэзээ оруулж ирэх вэ? Ер нь бол энэ гадаад харилцааны чиглэлээр явж ирсэн энэ мэргэжлийн хүмүүсийг орж ирж байхад янз бүрийн хувийн үзмжээр хандах асуудал бол буруу гэж ойлгож байна. Тийм учраас гадаад харилцаанд баг улс төржээч. Энэ бол нэг хүний асуудал эсвэл нэг одоо хэсэг хүмүүсийн асуудал биш. Энэ бол улс орны асуудал. Бид нар нэг цонхоор гарна. Энд тэр нам, энэ нам, тэр институт, энэ институт гэх юм байхгүй. Нэг л цонхоор гардаг. Нэг Монгол гэсэн нэрэнд орё явж байгаа. Тийм учраас энийг цаашдаа энийг анилаа анхаарч ажиллаач. Ер нь элчин сайдын асуудлуудыг ингэж удааж зогсоох асуудал бол бас тийм сайн үр дүнтэй биш. Манайх шиг одоо гадаад харилцаа харьцангуй одоо эдийн засаг юуны чадхын хувьд жижиг орны хувьд бид нар гадаад харилцаагаар дамжуулж худалдаа эдийн засаг бүс нутгийн одоо хамтын ажиллагаанд оролцдог орны хувьд бол одоо Австрал байна, Тайланд гэдэг энэ дараагийн үлдэж байна. Энэ элчин сайдууд бол бас л их чухал шүү дээ. Яг бүс нутагтай байгаа нэг л элчин сайдууд, яамдууд маш олон Монгол иргэдийн асуудал цаана байж идэг. Хоёр орны бүс нутгийн олон улсын хамтын ажиллагааны асуудлууд байж идэг. Тэгээ энэ дээр бас анхаарал хандуулаач гэдгийг бас хэлье. За гуравт бол ер нь бол яг эдийн засгийн манай яам энэ гадаад худалдааны яам дээр бид нар бас яриад байгаа энэ худалдааны төлөөлөгчийн газрыг байгуулах чиглэл дээр нь яам ямар бодлого баримталж байна. Альва орнууд бол ялангуяа сүүлийн үед ер нь одоо 100 жилийн өмнөх ч гэсэн энэ худалдаа гадаад харилцааны түүхийг аваад үзэх юм бол худалдааны газар эхлээ байгуулдаг. Худалдааны төлөөлөгчийн газар байгуулаад тэнд худалдаа эдийн засгийн Содотрог шин 1 минут хэмжгүй. Худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааныхаа суурийг эхлээд тавьдаг. Хоёр орны дунд ийм эдийн засгийн худалдааны сонирхол бий болгодог. Тэгээд энийгээ дагуулад улс төр нь орж ирдэг. Энийгээ дагуулад тэр иргэдийнх нь асуудал орж ирдэг. Ийм л гэж би ойлгодог. Тэр утгаараа бол худалдааны төлөөлөгчийн газруудыг бид нар бас ялангуяа одоо энэ чухал газруудад байгуулмаар байна. Консулын газар бол иргэдийн асуудлыг шийдэж байгаа. Худалдааны төлөөлөгчийн газар бол эдийн засаг худалдааны асуудлыг шийдэх ёстой. Тийм учраас энэ чиглэлээр одоо элчин сайдын яам байгуулахаас илүү бас энэ чиглэлийн байгууллагуудыг байгуулж худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаа хоёр орны бодит эдийн засаг дээр бодит одоо бас энэ хөрөнгө оруулалт дээр хамтарч ажиллах энэ боломжийн нэг талаар бас гадаад харилцааны явж байгаа санаашилтай ажиллаач гэж хүссэн байна. Баярлалаа. 83 дугаар материал GSP нэмэгчин Японд хамаарах уу? За GSP плюс бол яг Европын албаны асуудалтай. Юуны за содот гишүүний асуултанд хариулъя. Эдийн засгийн түншлэлийн хилцээр бол үнэхээр одоо маш чухал ийм хилцээр байгаа. Энэ бол бид бол 2005 оноос хойш бол Японтой хэрэгжиж байгаад ингээ 2016 оноос эхлээ хүчин төлөвлөлт болоод ингээ хэрэгжээд явж байгаа хилцээр. Яг хилцээр байгуулагдсанаас хойш жил гаруйгийн хугацаанд бол бас тодорхой хэмжээний ахис байгаа шүү гэдэг бас хэлмээр байна. Бас огт үр дүн гараагүй байж байгаа биш ээ гэж. За ер нь энэ хилцээртэй холбоотой бол засалжуулах зүйл байгаа юу гэвэл байгаа. Үнэ хэлэхэд бол энд бол бас хилцээ хийж явах үедээ манай хоёр талаас нийтдээ бол Монголын талаас 5700, Японы талаас 9300 бараа бүтээгдэхүүний айлын төрийг тэглэх юм байгаа. Хугацаатай зарим нь бол одоо шууд хилцээ хүчин төлөв болсноос хойш хэрэгжээд явах хэрэгтэй. Тэгэхдээ манайхан бол зүгээр энийг худалдааны чиглэл худалдааны хилцээс шиг хараад байгаа. Үүнээс гадна энэ чи өөрөө хөрөнгө оруулалтын хилцээр бараа бүтээгдэхүүн хүний урсгал
бүх юмыг хамаарсан их өргөн хүрээний хэлцээр байна л да. Тэгээ энийг бол бүрэн дүүрэн ашиглах гэхэд бол одоо бас цаг хугацаа жоохон шаардлагатай болох юм шиг байна. Аль аль талдаа ойлголттой бол одоо зөвшөөрөх хэрэгтэй баг. Түүнээс гадна бас хэлцээний дунд бас байж байгаа зарим нэг зүйлийг бол сайжруулах зүйлүүд бол байгаа. Тэрнийг бол хэлэх хэрэгтэй. Ялангуяа энэ хэлцээ бол ингээд нэг байгууллагаа ингээд хайчих хэлцээр бол биш, хамтсан хороо бол байгуулагдсан байгаа. Эхнийхээ хуралдааныг хийсэн. Тэгээ бас ажлын хэсгүүд бол байгуулагдаж байгаа. Тэгээд энэ төвшөндөө бол тусдаа бол энэ асуудлыг аваад яваад бүрэн бололцоотой байж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр бол би бол одоо ажиллах хэрэгтэй л гэж ингэж бодож байгаа. Манай яам бол ялангуяа манай харилцааны сайд маань бол энэ хамтсан хороог тэргүүлдэг. Тэгэхээр энэ чиглэлээр бол ажлаа цаашаа явна гэж ингэж бодож байна. За ер нь бол эдийн засгийн түвшлийн хэлцээний үр дүн бол бусад улсуудад бол нэг 4-5 жил болоод бол үр дүн гарсан гэдэг ийм дундч тийм яриа бол байт юм билээ Японтой болсон. Тэгээ манайх бол байгууллагад удааг байна. Гэхдээ бол мэдээж энэ хэлцээрийнхаа үр дүн бол маш дөрвөн хугацаанд үзэх заашгүй шаардлага байгаа. Дунд нь тавьж байгаа өөрчлөх зүйлүүд бол нэлээд байгаа. Мэдээж боломжийг бол ашиглах юм бол энэ бол маш одоо боломж дүүрэн юм хэлцээрээ гэж хэлэх үү. 82 дугаар микрофон. Анх хоёр захирал. Худалдааны төлөөлөгчийн газар. За, Содбаатар гишүүний худалдааны төлөөлөгчийн газар байгуулахад ямар бодлого баримталж байна вэ гэдэг асуултанд хариулъя. Согтбаатар сайдаас өгсөн үүргийн дагуу бид нар эхний ээлжинд ер нь энэ гадаадд байгуулах худалдааны төлөөлөгчийн газраар нэг төсөөлөл үе шаттай төлөвлөгөө гаргая гэж ийм зарчмын шийдэлд хүрээд судалгааны ажлууд хийгдэж байна. Москва, Бээжин, Токио, Сөүл, Европын холбооны төв буюу Бэлэг, Владивосток, Тинжин гэсэн ийм газруудад худалдааны төлөөлөгчийн газрыг 2019-с 24 он хүртэлх хугацаанд үе шаттайгаар төсөв санхүүгийнхаа нөхцөл байдал тулгуурлаад байгуулах чиглэлээр ажиллах ийм асуудлыг удахгүй засгийн газрын хуралдаанаар оруулж тодорхой чиглэл аваад 19 оноос бас үе шаттайгаар оруулж ирнэ. Энэ жилийн хувьд шийднэ гэхээр нөгөө IMF-ийн хөтөлбөр болон одоо их хурлын холбогдох тогтоолууд нь байгаа учраас шууд шийдвэр гаргахад хүндрэлтэй байгаа. 80 дугаар микрофон. Төвшин жаргал зөвлөх. Хоёр элчин сайдын тухай. Содбаатар гишүүд асуултанд хариулъя. Засгийн газраас санал болгосон Таиланд, Австралид суух элчин сайд нарт нэр дэвшигчдийн асуудлыг бол судалж байгаа. Яг одоогийн байдлаар надад бол хэзээ оруулах талаар тодорхой хугацаа хэлэх боломжгүй байна. Дэлгэр сайхан гишүүн асуулт асууж үг хэлнэ. За та бүхэн энэ өдрийн аман агуулгын альтгая. Тэгээд өнөөдөр орж ирж байгаа 4 элчин сайдын хувьд бол дэмжиж байна. Бас туршлагатай, ямдаа олон жил ажилласан, танигдсан, тухайн улсаа мэддэг ийм хүмүүсийн хувьд бол дэмжиж байна. Тэгээд сая содоо гишүүний хэлдгээр ингээд засгийн газрын шийдвэр тогтоол болохоор 6 улсад 6 хүн томилохоор шийдвэр гаргасан мөртлөө энэ Австрали, Таиланд хоёрыг одоо орхиод оруулж ирдэг нь ямар учиртай юм бэ? Ялангуяа Австралиг бол та бүгд мэдж байгаа уул уурхай хөгжсөн. Ер нь бол манай улстай нэлээд холбоотой уул уурхайгаар. Тэгээ ер нь Монголын одоо уул уурхай компаниуд Австралийн хөрөнгөний бирж дээр бас гарсан компаниуд олон байгаа. Энэ бол одоо их чухал газар. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол Таиланд бас их чухал газар. Таиландд бол одоо бас манай иргэдийн зүгээс болоод бас гадна дотны иргэд хар тамхины хэрэгт орох асуудал нэлээдгүй байдаг. Манайх бас тэнд хулгай хэрэг мэрэг гээд янз бүрийн юмд асуудал иргэд аягүй холбогддог учраас энэ хоёр улсын элчин сайдыг томилох асуудал хязээ орж ирэх юм бэ гэдгийг бас дахиж асуух гэсэн асуудалд авахгүйсэн бол уушлаарай. Дараагийн дугаарт энэ гадаад яамны хүнээс нэг асуух юм бол энэ урагшаа одоо хятад руу нүүрс гарж байгаа гол газар Баян-нуур мөн одоо Бугат энэ газруудад одоо төлөөлөгчийн худалдааны төлөөлөгчийн газар ч юм уу консулын газар нээж болдгоо юм уу? Тэр хаавайсан Манжуур руу бол ямар ч эрд соёлыг түүхээд гардгүй газрыг татан буулгасан. Тэгээ эннийхэн оронд бол тэр Баян-нуур Бугатад жоох анхаарал тавихгүй бол тэнд одоо
Монголын бас нэлээдгүй экспортын ачаа бараа гардаг. Ханги мандлаар ч гэсэн маш хэмжээний нүүрс гарч байгаа сүүлийн үед. Тэгээ ингээд зам харилцаа сайжрах гэхээр тэнд сая одоо ингээд очиход бол тэдний тал ямар сонирхол илэрхийлж байгаа гэхээр ингээд нөгөө аялал жуулчлалын асуудлыг яриад байгаа. Хил орчмын иргэд наашаа одоо аялал амьдардаг өвөр монголчууд бол аялал жуулчлалаар нааш цааш явах сонирхолтой байдаг. Тэгээ визийн асуудал дээр их хүндрэлтэй. Бид нар одоо хөхөтрж виз авдаг. Тэгээ ялангуяа тэнд мал малдаг улсууд тэр манай Дорногов аймгийн Хөвсгөл Хатанбуллагтай хилэлдэг цаатлынх нь хушууд одоо дөрвөд хушуу гэхмэчлээ энэ газруудаас энэ өвөр монголчууд ихээр одоо орж ирэх сонирхолтой. Хоёр талдаа нөгөө хил хаагдахад ах トゥ хамаатан саднууд нь хоёр талдаа үлдчихсэн. Энийг одоо тэр хил орчмын бичиг баримтаар орж ирэхэд юу н гадаад ямар бодлого барьж байгаа юм бэ? Энэ нэг хариулт өгнө л гэсэн юм асуудал байна. Баярлалаа тав. За тэгш жаргал зөвлөх нэмж тайлбар хийх үү? За анх хоёр захирал. Баяннуур бугтад худалдааны төлөөлөгчийн газар эсвэл одоо консулын төлөөлөгчийн газар нээх асуудлыг бид нар түрүүн дурддаг худалдааны төлөөлөгчийн газрууд нээх асуудалтайгаа уяад бас тодорхой санал боловсруулъя. Сүүлийн одоо 2-3 жилд бол айлын талаас болон манай одоо бизнес эрхлэгчдийн зүгээс энэ ер нь Баяннууд консулын төлөөлөл байх шаардлагатай гэдэг ийм асуудал байна тавьж байгаа. Хоёр талаа бас энэ яригдж байгаа асуудлаа. Энэ ойрын хугацаанд бас тодорхой саналууд боловсруулагдаж танилцуулагдана гэж хариулт өгөх байна. Хил орчмын нутаг зорчих үнэмлэхний тухайд бол Монгол хятадын хилийн дэглэмийн тухай 2005 билүү 6 оны гэрээгээр зохицуулагддаг ийм л юм байгаа. Өөрөөр хэлбэл Монголын талын хил орчмын нутаг дэвсгэр, хятадын талын хил орчмын нутаг дэвсгэр гэдэг нь хилцээрийнхээ хавсралтанд орчихсон. Тэгээд тэр нутаг дэвсгэртэй байнга оршин суудаг иргэдэн тэр үнэмлэхээ аваад нөгөө талынхаа яг хил залгаа параллел дотроо явж болоод байдаг. Харин өөр аймгийн нутгууд руу ингээ явах дээр нэг жаахан хязгаарлалтын асуудал байгаад байдаг юм аа. Зүгээр аялал жуулчлалын хувьд бол хятадын урд хэсгээс буюу одоо хил орчмын нутаг оршин суудгүй иргэд ирээд Монгол руу одоо аялал жуулчлалаар орох асуудал дээр бид нар бас хятадын талдаа одоо хэрхэн одоо энэ аялал жуулчлалыг хөгжүүлэх талаас нь визийн нөхцөлийг хөнгөвчлөх талаас нь асуудлыг бас хоёр талын диплом шугамгаар ярилцж байгаа тодорхой үр дүн бас ойрын үед гарах байна. 1 минут бэлэг сайхан гишүүнд нэмж өгье. Хоёр дарга нэг ийм л юм байгаа юм л да. Тэр Баяннуураар бол одоо Монголын экспортын нүүрсний бараг 50-60% гарч байгаа. Тэгээ тийм гол юм экспорт гарч байгаа газартаа ядахтаа хил дээр нь ч юм уу нэг виз олгодог тийм журам урам бий болохгүй бол орж ирэх хүмүүс маш их хүндрэл мэдээж тэр том бизнесийг дандаа Бэж юм уу энэ тэндээс том компаниуд ирж авч байгаа шүү дээ төлөөлөгч юм уу. Тэгээ энэ дээр л нэг юм санал тавиад байгаа юм. Нэг хоёрдож бол таны хэлдгээр энэ хил орчмын иргэд тэр ойр хавийнхаа нутагт аялал жуулчлал хийхэд бол 16 оны 1 сараас эхлээд урд нь явж исэн мөртлөө 16 оны 1 сараас эхлээд энэ болчихсон юм байл. Тэгээ энийг л нэг сэргээж өгөөч бид ядаж гарч хил орчмынхон тэр хаваар одоо аялал жуулчлал хийгээд буцъя иргэд тусна. За анх хоёр захирал хариулах. Яг хуулиараас илүүтэй дэглэмийн гэрээнийхээ заалтаар явж байгаа да яг энэ хил орчмын нутаг зорчих үнэмлэх болон түүнийг олгох тэр үнэмлэхийг хэрхэн ашиглахтай холбоотой харилцаа. Гэхдээ санал байдлаар нь хүлээж аваад бид нар бас газар дээр хэрэгжүүлэх чиглэлээр ажиллая. Тэмүүлэн гишүүн асуулт асууж үг хэлнэ. За
За бас өнөөдөр улсын их хурлын гишүүдтэй бас өнөөдрийн мэндийг хүргэе. За тэгээ энэ элчин сайдрын бас томилгоотой холбогдуулаад бас нэг хэд хэдэн санал за ганц нэг асуултууд бас асууя гэж бодож байна. За ер нь яг зүгээр элчин сайдрын томилгооны асуудал маань одоо ер нь сүүл дээрэгдэж орж ирснээс хойш бараг жил гаруй хугацаа болчлоо. За ингээд өнөөдөр дөрвөн улсын бас элчин сайдрын асуудлууд орж ирж байна. За ер нь ч одоо нэг элчин сайд томилуулна. За 50 гэдэг асуудал чинь их одоо дуйлан шууган тайлах асуудал болдог болчих шиг боллоо. Ус нийтээрээ нэг улс төрчдөг нэг ядаг юм хөрдөг сэдв болчих шиг байна. За тэгэхээр би зүгээр энд хэлэх гээд байгаа асуудал бол ер нь яг энэ Япон, Англи, Канада, Швед гэдэг энэ бас Монгол улс цаашид одоо бас нэг энэ эдийн засаг бизнес хамтын ажиллагаа хөгжүүлэх бүрэн боломжтой юм улс орнуудаар бас элчин сайдрын томилгооны асуудал бас орж ирж байна. Тэгэхээр би ер нь зүгээр энд орж ирж байгаа элчин сайдрт нэгдүгээр бас нэг хэлэх гэж байгаа зүйл бол Монгол улсын давцан дах нэр хүндийг одоо өсөх чиглэлээр бол ажиллах үүрэг хариуцлага бол та бүхэнд ирж байгаа. Тэр дундаа энэ Монгол улс цаашид энэ бизнес эдийн засаг за тэр дундаа улс төрийн бүхий чиглэлээр нийгэм харилцаа гэдэг бүхий чиглэлээр бол хамтын ажиллагаа хөгжүүлэх бүрэн боломжтой юм улс орнууд бол та бүхэнд томилогдож байна. Тэгээ Монгол улсын хөгжлийг одоо хангах тэр орчныг бүрдүүлэх за цаашлаад бол энэ асуудал чиглэлээр бол та бүхэн бас бүгдөө санаачлагтай, хариуцлагатай, гүйцэтгэлтэй хэлсэн гэсэндээ бол байх. Энэ бол үүрэг хариуцлага та бүхэнд бас ирж байна. За би зүгээр та бүхнээс хамааралгүй за тодорхой хэмжээнд мэдээж бол бас тэр нөхцөл байдлыг бүрдүүлэх хэрэгтэй бас нэг томоохон асуудал бол энэ Монгол улсын гадаад бодлогод байгаа энэ алдаа хажуудлын асуудал байгаа. Гадаад бодлогын залгам чанар, Монгол төрийн бодлогын залгам чанарын асуудал бол бас байх ёстой. Энийг бол үргэлжлүүлэх тухайн улс орны харилцааг бол бэхжүүлэх тал дээр бол та бүхэн бол хувь хүнийхээ манлайлалыг бол бас тодорхой хэмжээнд үзүүлж ажиллах хэрэгтэй асуудал байгаа шүү. За хувь хүний манлайлалаас гадна институт хоорондын бас нэг харилцааны асуудлууд байгаа маа. Өнөөдөр одоо бас энэ манай засгийн газрын төлөөлөл гишүүд сайд нарч байна. За ерөнхийлөгчийн зөвлөх байна. Их хурлын гишүүд байна. За ерөн зүгээр бид нар гадаад бодлогынхаа асуудал дээр Монголын төрөв бол нэг бодлоготой, нэг дуутай, нэг зорилго чиглэлтэй бол байх ёстой юм асуудал байна. А Монгол улсын гадаад бодлого бол өнөөдөр бол улс орныхоо дотоод бодлогот бол шууд уялдаг юм нөхцөл байдал ирсэн байгаа. Тэгэхээр би зүгээр хин ч вэ нэг амаар бол дуурах ёстой энэ асуудал байгаа. Энэ дээр одоо бас институт төлөөсөн хүмүүсүүд бол бүгдөө бас анхаарч ажиллах ёстой. Өмнө нь хоёр элчин сайдны асуудал бас хэрэгжижсэн. Сая гишүүд бас хийж байна. Бас байхгүй бас асуудлууд байгаа даа. Энэ бол Монголыг одоо гадаадд муухай харагдуулах юм бодлого бол байж болохгүй. Бүтэн жил бол тодорхой хэмжээнд элчин сайдгүй байдаг. Гадаад бодлого тодорхойгүй байдаг. Үнгүй хүчгүй сул байдаг энэ асуудыг бол бид нар гаргаж болохгүй. Гадаад явных бол энэ дээр анхаарч ажиллах ёстой. Монгол төрийн бодлогыг нийтгэх ажлыг та бүхэн бол бас хийх ёстой. А ер нь Монгол төрийн бодлого бол нэг цонхны бодлогоор явах. За энийг бол нэг цонхны бодлоготой байлгах ажлыг бол бас тодорхой хэмжээнд элчин сайд нар бол тодорхой үүрэг бол гүйцэтгэх ёстой байгаа шүү. Та бүхэн бол энэ дээр анхаарч ажиллах ёстой. Эдийн засаг, геополитик, аюулгүй байдал, магадгүй улс орны тодорхой эдийн засгийн дотоодын нийт бүтээгдэхүүн нөлөөлөх хэмжээний томоохон төслүүдийн хөтөлбөрийн асуудлуудаар гэдэг юм уу. Тэгэхээр бид нар шийдвэр гаргах төснөөс бол анхаарч ажиллах ёстой асуудлууд байгаа. За би энд бас нэг хоёр дахь саналын хувьд гэж хэлэх юм бол зүгээр Монгол улсын эдийн засгийг доктортой хөгжлийг хангахтай холбогдуулаад ерөөсөө тулгуур эдийн засгийн гол салбар маань бол хөдөө аж ахуйн салбар байгаа. За өнөөдөр мэдээж мэрэгжлийн элчин сайд нар бол орж ирж байна. Мэрэгжлийн дипломатч нар орж ирж байна. За энд бол баяртай байна. А гэхдээ та нар магадгүй Монголоос төсөөлсөн хүмүүс байж магадгүй. Монгол улсын хөдөө аж ахуй, мал аж ахуйн салбарын онцлогийг бол та бүхэн мэддэг. Өөрийн онцлог боломж давуу талыг бол нийцүүлж тухайн улс оронд Монгол улсыг сурчлах таниулах ажлыг бол хийдэг байх ёстой байгаа. Хөдөө аж ахуйн салбар дотроо Монгол улсын давуу тал нүүдлийн мал аж ахуй 1 минут тэмүүлэн гүшүүнд нэмж өгье. Монгол улсын мал аж ахуйн бас хөдөө аж ахуйн гол салбарын онцлог маань бол нүүдлийн мал аж ахуй. Энэ бол Монгол улсын онцлог. А яг энэтэйгээ уялдуулаад Монгол улсын брэнд нэр хаяг гэдэг зүйл бол эко органик гэдэг бүтээгдэхүүн зүйл байх ёстой. Бусад улс орныг та бүхэн бүгдөө мэдж байгаа. Truly Asia, Malaysia гэдэг юм уу, эсвэл Amazing Thailand, Beautiful Bangladesh гэдэг юм уу. Яг үүн шиг одоо бол иймэрхүү брэнд нэр сурчлагыг бол бас олон улсын төвшөнд хийх ажлыг бол бас манай гадаад яамны зүгээс бодлогооч тэр та бүхэн ч тэр тухайн улс орондоо бол сурчлага таниулах ажлыг энэ чиглэлээр бол хийх ёстой. Өөрөөсөө энийг судалж мэддэг байх ёстой асуудал байгаа. За хоёрт ер нь бас одоо цаашид одоо бид нар ер нь зүгээр энэ Япон, Англи, Канада, Швед гэдэг энэ улсууд дээр бол бид нар яг шинэ технологи, мал аж ахуй,
уулуулахаа гэдэг юм уу, хөдөө аж ахуй, энэ эдийн засгийн хамтын ажиллагаа чиглэлээр бол хийх хэрэгжүүлэх ажлуудаа та За үг хэлчлээ юм л. Оюун хурлагч. За би энэ улсад явах гэж байгаа элчин сайд нарыг дэмжиж байна. За нэг асуудал, хоёр ганц хоёр асуудлаад илүү их анхаарлаа хандуулж өгөөсэй гэж хүсэж байна. За өнөөдөр энэ дэлхийд даяараа доктортой хөгжлийн асуудалд илүү их онцгой анхаарлаа хандуулж байна. За тэр тусмаа энэ доктортой хөгжлийн асуудал маань өөрөө яг Монгол улсын доктортой хөгжлийн зорилтуудыг хэрэгжүүлэх шаардлага болоод бид нар төдийлөн сайн хангаж чадахгүй байгаа. За энэ асуудал дээр илүү их анхаарлаа хандуулж одоо ажиллаач гэж хэлмээр байна. Хоёрдугаарт итгэл үнэмшил суурилсан ийм хөрөнгө оруулагчид бол байгаль орчны асуудалд бол онцгой анхаарлаа хандуулж байна. Байгаль орчныг дороотуулах ийм буруу санхүүгийн үйл ажиллагаануудыг дэмжихэ болж хэлж байна. Банк санхүүгийн байгууллагууд ногоон одоо эдийн засгийг, ногоон бодлогыг дэмжсэн ийм хөрөнгө оруулалтуудыг дэмжих олон шийдвэрүүдийг гаргаж хэлсэн. Тийм учраас манай одоо энэ дөрвөн улсад суух элчин сайд бол энэ асуудал дээр илүү одоо анхаарлаа хандуулж ажилласаа гэж одоо бодож байна. За нөгөө талаас энэ бидний ер нь амьдарч байгаа байгаль орчин чи өөрөө бол нэлээд одоо дороотж байгаа. Тэгэхээр энийг одоо дороотл нь бол эргээд хинт нөлөөлж байна гэхээр эмзэг ядуу байгаа тэр хэсэгтээ илүү их нөлөөлж ядууралд өртөмтгий байдлыг үүсгэж байна. Тийм учраас энэ асуудал бол манай элчин сайд нар илүү анхаарлаа хандуулж энэ уур амьсгалын өөрчлөлтийн Парисын хэлцээрийг сойрхон баталсан Монгол улс одоо INDC-гийн 14.5%-ийг биелүүлэх ёстой. Энэ зорилтыг хангахад бол олон улсын байгууллагуудын гадаад дотоодын санхүүжилт дэмжлэх тусцааг бол илүү их татаж аваасаа гэсэн ийм одоо хүсэлт байна. За дараагийн нэг юм бол энэ удаагийн томилгоо бол надад их одоо сайн томилгоо орж ирсэн болов уу гэж бас одоо бодож байгаа. За нэгдүгээрт ер нь бол мэрэгжлийн алба болгож төлөвшүүлэх чиглэлээр гадаад яам бас нэг юм дэвшил гаргаж байгаа юм байна. Нөгөө талаас энэ хүмүүс маань бол илүү хурдтай ажлаа мэддэг шуурхай ажиллах тийм боломжтой гэж би харж байгаа. За жишээлбэл одоо би инх засгийг бодож байна л да. Манай гадаад яамд хамгийн олон жил ажилласан, хамгийн их туршлага хуримтлуулсан одоо ийм эмэгтэй элчин сайд томилогч орж ирлээ. За мөн одоо чингүүн дээр орж ирсэн, өнөөдөр одоо орж ирээгүй хоцорсон. За би харин энэ ерөнхийлөгчийн тамгын газар тэр манай одоо бүлэг дээр олон гишүүд ч бас ярьж байсан. Энэ Таиландын вантууд суухаар чингүүн дарыг, за хоёрдугаарт нь Австралийн холбооны улсад суухаар тэнгэрийг оруулж ирээд материал нь бүрд болгоод өгсөн, ер нь хэлцэх ёстой гэж нэг хэлэхгүйгээр энэ хоёр хүнийхээ асуудлыг дараа нь бол оруулаад ирчихсэн зүгээрээ. Ягаад гэвэл улс орон даяараа бүх газараа ер нь бол энэ хоёр